Тэгэл цаанаас л өвдөг дараад их тэрэд юм байлээ. Би 20 ихтэй л яг ийм л хэлсэн биш. Яг л ийм хэлсэн. Би хүчээр л турахгүй л яг л ийм хэлсэн. Прост юм уу? Та UBS тах. А ку Игл. Тийш үү би Иглд өдрийн үү гэж 17 удаа. Тэгэхээр яасан гэвэл нөгөө нэг ялт. Ялт идэрэ барих уу? Байсан гэж тийш. Шинэ жил яасан гэвэл хажуу цог дөө нэг татчих гэдэг шиг. 10 тэг чи 18 дахь лод арх уулаа шиг. Тийм. За юу яцгаан та бүхэнд өвлийн мэд хүргэе. Чи өвлөрөө явж байгаа сте. Тэ өвлчнэ өвлөндөө цаан сарын дараа хав. Тийм тий. Гэхдээ ингээд цаг хугацаа нөгөө нэг юм цаг 5 өнгөрөөгөө харах болдгоо болцсон байл шүү дээ. Одоо нэг цаг хаш сонгогдсон байл тий. 6-9 мөс нь эхлээд. Тийм байна тий. Яг одоо харч. Баримттай. Тийм байна. Тавсан удаа нөгөө бай бай болсон гэдэг шүү дээ. Тавсан удаа чинь баг 7 онцно уу? Тийм. Тэгсэн тий. Дүнжин өхөр мөхөр юу гэсэн юм. Тавсан удаа дууссан шүү дээ. Тийм. Тийм үү. Тий, тий. Тийм дууссан тий. Бай бай гэдэг. За ингээд та бүхэндээ сар шин арай сар шин болоо юм уу? За ингээд энэ орой мэндийг хүргэе, энэ өдрийн мэндийг, за үдсэж байгаа бүх цагийн мэндийг хүргэе. Тэгээд Urban Talk нэвтрүүлгийн 10 дугаар үйлрэлээ. А нэг дугаар та бүхэндээ хүргэж чинь 10 үйлрэл явцсан байна. Өвж өвж. Би таныг үзэж өссөн. Тэгээд өнөөдөр маа нэвтрүүлэгт та бүхэн сайн мэдж байгаа. Жонн гэдэг хамтлагаар нь ер нь мэдэндэ. Тийш тий. Гэтэ жонн гэдэг хамтлагийн хайха болцсон уу? Байгаа юу? Байлгүй ятээ. Юу аамир. Өөр юм хийгээ бодгоос. Үнцэн хайг байхгүй. Ааха. Тий, оргил ирсэн байна. Оги гэдэг бас хүмүүс хэлээд тий. Үгүй оргилороо л явж. Оргилороо л яв тий. Тий. New Sack гэд. New Sack маань бол сүүлийн 1 жил бол бүр ирчтэй явж байгаа. Тэрний өмнө гэдэгтэй бас байсан тий. Тий, 19 оноос ирсэн. Тий, 19 оноос ирсэн. Хангилсан л болж байгаа юм тий. Яа. Тий. Тэгээ New Sack маань яг өөрийнхөө төрөлд бол яг Монголд бол яг сошиал орчинд бол яг ганц болчиход байна. Урлаг уран сайхантай холбоотой тэр дундаа R&B хипхоп хөгжмийг бол илүү их мэдээллүүдийн нэрэн тойронд болж байгаа асуудлууд gossip мэдээч хүртэл байгаа шүү дээ. Энэ бүгдийг хөргөж байгаа үзэлт маш ихтэй болж байгаа юм. Сувгийн залуу ирсэн байна. Өөрөө редакторлаад өөрөө сэтгүүлчээ игээд төгтөлдөг юм хүн байгаа. Тэгээд тэр хоолойгийн сонсон бол ийм залуу байдэн шүү. Тийм. Тока. Хай. Яг бош. Э манай хүн бол баг 2 дахь ирж гэнэ үү? Тэ 2 дахь аха. Тэ? Тэ. X дээр өмнөг. Тэ. Тэ X дээр нэг ирсэн. Doid ирсэн байна. Тэгээ Doid маань баг 2 жилийн дараа нэг ирж байгаа хэрэг шүү. Тэ. Тэ. Тэгээд манай Нандаа бол бас 2 дахь ирж байгаа. 3 дахь юу? 2 дахь ирж. 2 дахь ирж байгаа. Тэ. Тэгээ би нөгөө нэг оны өмнө нэг ирсэн. Нандаа манай нэг ажиллаж магадгүй ажиллахгүй ч гэж магадгүй тэрхүү өөрөө мэдэх байх гэсэн. Тэгээд өнөөдөр битээр ярилцаа. За ямар ч юм нэг ярэл суугаад үзье гээд. Тийм. Тэгээд ирсэн байна. Тэр юм одоо суусан зүйл юм байна. Тэгээд манай хүн бол асуудалгүй хүмүүстэй ярилцдаг аа гэдэг. Тэрийг мэддэг учраас тэгээд би анх санал тавьж ирсэн. Тэгээд ямар ч юм тэгээд өөрт нь тогтоох нүгүй үүсэх гээд ирсэн байна. За бүгдээрээ сайхан үйлчлэж гэж байна уу? Сайхан сайхан. Та сайхан үйлчлэлээ. Үнтэй сайхан үйлчлэж. Анд минь тарган тавтай. Сайхан хариулсан. Манай эхтэйчүүд ер нь дойдоос бусдын жоохон махтай л өмсөх шиг байна. Тэ? Намаа махтай гэж юм уу? Үгүй эхтэй өмс эхтэй гэж байгаа. Тэ. Хэрвэлэх гэдэг юм уу? Тийм байх тийм. Ерөнхийдөө одоо ингэж нөө чиний одоо бие организм ба штэ. Одоо хүмүүс чинь хоёр анзаад байна штэ. За. Угийн нэг юм бахлах гад идэг. А эсвэл угийн бахалтгүй бахалтгүй. За ингээд шоуч амьдралтай юм хоёр өндөр л авчил та. За тэнгүүд ингээд шоудах тусна тураал жи хасаад дүүх юм гэдэг шүү. А нөөтх нь улам жин нэмэл гэдэг тийм. Тэнгүүд яг би организм юм чи яг аль чинь нэмдэг нь юм уу бүр? Вау. Дэглэн. Тэгээ бариад байгаа гэсэн үг. Тэр хат кинод явах тийм. Би ер нь л нэмчих гээд байсан. Хол хийдэн. Тусна хаалч гэж тийм яг нөгөө өөрийнхөө идэж болдог хоол тоглож шир хийлгэждэг тийм. А бүр тэгэхгүй бол таргалдаг би бол амар золиосон шүү дээ. Гэхдээ ийм болчихгүй ингээд би өөрийгөө барьж яваад би өөрийгөө болоод нэ гэж боддог тас. Тэгээ 3 сар ингээд
бэлтгэл хийхгүй ингээд жоох ингээд амарч ш зүгээр бэлтгэл хийхгүй тэгэл уурын хоол идэл тэг юм бол ингээд гид сацнаас эхлээд тархлаа гэж. Оо тийм үү. Угаасаа яг ингээд туранхай юм шиг л харагдаад идэв чи угаасаа таргалтгүй юм шиг. Орой юм идэхгүй. Оо тийм үү. Тэгэл ер нь хөвчлэн одоо арх дарс ингээд бүх юм ингээд баланстай хэрэглэн. Завгүй явж байгаа орой хоол идэв чи өдөр хоол идэж чадаагүй яг. Орой идэхгүй. Тэгэхээр нөгөө тарг марг ч юм уу эсвэл хурдан эсдэг юм уу? Түл хит гэж байна. Орой нь дуршлаа дараа. Нойр амарч холох. Нойр өдөртөө дуудчаад 7 цаг ч юм уу 8 цаг заавал. Аа, нойр чухал. Цаг намаахгүй. Асуудал байна надад, нойрны асуудал. Нэг ингээл 5 ав цаг дараа. Надад одоо хэцүү л болчихно. Гэтэ яг сүүлийн үед гэж би шоудтой байлаад нэг амар тэг шоудтой байлаад нэг жил мэл болчихжээ. Яг ингээл шоучи амьдралтай за 20 хэдэн насаа бодлоо. Тэгэнгүүт угийн асуудалтай байхгүй байх тийм байс би ер нь л мэдээ орсон цагаас шоуд шоудж байгаа л найзуудтайгаа яж байгаа 5 гээл 6 гээл гэртөө орж ирж шв амар нойр үрж орж ирэн зэрэг тэгэл унтаал сэрэнгүүд 7 болчихдог хөөе тэгэл өдөржин шаналал яваад тэгээ ер нь нойрны асуудал нойр муу хүн ч ер нь л жин асахгүй юм байл тийм баха асахгүй гоц энийх жил 7 байл годдсон шв толгой тавь. Гэтэ тийм хүмүүс чинь нойр багтай. Би бас толгойдээ уудаг гэсэн л нойр багалах гэсэн шүү дээ, тий. Би яг оргилт нэг кино зургийг яж нэг удаа гайсан. Аха. Яг битээр яг очих газар ингээ хобби машин байж байгаа. Оргилт хайж суудсан. Яг 20 минутын дараа л очих гэсэн. Тэгэл за ахын жоохон унтаад тэгэлгүй төвжрэл тарцсан. Тэгэл би ингээ л очил ахаа гэдэг юм юм ярьсан. Тэ ахаа гэсэн чи уудцсан. На очиод яг 20 минутын дараас ахаа ирчлээ гэсэн ярьж байгаа ярьсан. Хоттой яваад байгаа байхгүй ямар ч стресс байна. Би бүр яваа. Спорт хийж чаддгүй. Аха. Окей. Өө гол юм амар чи өөдрийн нэвтрүүлгийг та бүхэн яг нөгөө нэг үзүүлж байгаа нь кричи бам байгаа шүү гэдэг та бүхэн хэлэх зүйтэй баха. Тэгээд гол юм а гяс эхлээд яйцсан зүгээр ах гэж би бодож байна. Тэгээд удахгүй гадны за солонгосоос одууд ирэх гэж шүү. Тэгээд нэг бол хүмүүсэндээ сонссон байгаа бах. Тэгээд new sacos энэ талаар юу гэж бодож байна? Ирэх гэж байгаа артистуудын бас харсан байсан шүү дээ. Тийм, MC Sniper одоо F2-ийн жүжигч юм. Тэгээд Blue гээд Blue бол угаасаа хамгийн одоо prime time дээр явж байгаа. Тэгээд Монголын одоо зах зээл дээр ийм артистууд ирээд тэгээд одоо энэ жил 2 жилийн өмнө л Lil Pump ирээд одоо энэ жил жаа халиб гээл тэ. Тэгээд 50 Cent төс яригдчихэж байна. Өөр том том одууд яригдчихэж байна. Тэгээд солон усын K-pop-ийн одууд ч гэсэн яригдчихэж байна. Тэгээд энэ айгүй сайн зүйл гэж харж байгаа. Зах зээл тэр чинээгээр гоё тэлж байгаа юм л да. Энд бол мөнгө үүсч ижил хүмэрж байгаа шүү дээ үнэ тээ. Тэгэхээр нөгөө зах зээл том байж ич мөнгө үүсдэг. Тэгээ баг багаар тэлж байгаа гоё л байна. Тэгээ. Энд ч баг хитэ артист байсан бай. Яг солонгос ирж байгаа нь бол 3. Тэгтээ нэг нь бол амин төгчмтэйгээр ирж байгаа. Одоо хамтлагтайгаа гэсэн үг шүү дээ. Баг 40-д хүн баг ирж байгаа шүү шүү. Дагалтж одоо яваад байна мэйкап юм уу тэгээд Монголоос бас яг нөгөө яг тэр үндсэн тоглолтод бол нэг бас 3 артист байгаа. Тэгээд мэдээж нөгөө юунд урилгаар бас бид нар бас тоглолт эхлэхийн өмнө бас нөгөө нэг тэр одуудад бас монголчуудын бас харуулмаар байгаа байхгүй. Тэр монголчууд нь өөрсдөө соёлын солилцоо байна. Тэр нэг соёлын солилцоо маягтай. Өрөөнд нь хүртэл бид нэг юм зургт муурт маягтай юмуд бас юмудаас янз янз юм хөлбөрүүдээс хийх гэдэг. Тэр хүлээлгэнд байж байхдаа бас монголын артистыг хараад чадал чансаа, дууны дууралт те одоо юу гэдэг үг холбогч гэдэг юм уу гэдэг тэднийг бас нэг жоохон бас ойртуулчих санаатай. Бас танад байгаа бол манад байгаа ч гэж юм уу. Бас нэг тийм юм харуулах гээд бас нэг өмнөх хэсэг дээр нь бас нэг хідэн артистаа тавьчихад байгаа байхгүй. Тэдэрт бас сонирхолмор шүү дээ. Ер нь бол манай Монголд ирж байгаа гадны хүмүүст бол одоо манай хамтлаг буюу ардын урлаг ихэвчлэн тэдэрт зориулагддаг шүү дээ. Одоо бид нар шил одоо Монгол дээр про бол одоо гадаадуудын өмнө бол битүү тоглоё шүү дээ. Монголосоо илүү битүү битүү. Энэ хүний нөгөө Америк хөвлөлтөрийн өмнө гэсэн тоглож байсан шүү дээ. Фарелийн өмнө? Даусын нөгөө чинь 2015 онд л үүтэй. Даусын нөгөө эдийн засгийн чуулган дээр эдний нөгөө парал нь явж ах шиг байгаа. Тэгээ нөгөө Black Hat PC параметр гэж. Нөгөө нөхөл нь бас явж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ Bill Gates энэ шиг тэр нэг кордерт ингээм хамт ингээ бүүнэр явж байгаа байхгүй юу?
Нөгөө ер нь ингээд тэргүүч нь аягүй дэлхийн хүмүүс явж байгаа шүү дээ. Тэдний өмнө бид нэг тоглож байсан болохоор. Тэгвэл Монголд ирж байгаа ер нь бүхэл одоо Blue одоо Michael Lawrence to Rock тий. Тэр ер хийм бид ингээд Монголд ирдэг ер нь бүх одоодлоод ер нь тоглолцсон шүү. А тэгтээ энэ жил болохоор бид нэ удаа болохоор тэр тоглолтын дээр а тий тайзнаас ахуулаад бид нэр яг үгтэй Солонгос тий буюу дэлхий одоо нөгөө нэг Blue чинь сая ер нь бол Латин Америкээр ер нь их тоглолдог нөхрөл шүү дээ. Blue энэ тэдний өмнөх тоглож исэн тайзнаас бас нэг арай өөрийг байх шийдлийг бас бид нэр харуулах гад бас дончтой юм хийх гээд л үзэж байгаа байхгүй. Манай Монгол бас нэг юм бас чадвартай дэлхийн шоу бас хөгжүүл хөгжчихөр газар гэдэг нэг юм хугтамтай үлдэхийн тулд бид нэр бас тайзныг хүртэл айгүй өөр шийдлэр хийж байгаа. Бас шийдэл нь бас нэг гаруудаас нэг гоё байх болов. Зүгээр нэг юу гэдгийг манайхыг нэг хөдөө тосгон шиг одоо тэд нартэй тэгж ойлгогддог биш магадгүй нөгөө дэлхийн хүмүүс гадны хүмүүс ерөнхийдөө нэг Монгол морь гэж зогсчихж байгаа шүү дээ. Хөдөө таалгыг зогсчихж байгаа бол ер нь тэгэл Монгол ингэ ийм байна уу, тийм микрофон байна уу гэдэгт наминдаа тэдний хангаж өгччихийг бол хичээж байгаа байхгүй. Гэтэ бас нөгөө зарим тэдний нөх хүслийн жагсаалтанд дотор байгаа юм. Хөгжмийн стандарт ер нь юу болж байна нэр гадны хүн авчрахад дууралт. А дууралт бол ер нь бол гайгүй шүү дээ. Одоо ер нь бол манай энэ нөгөө саунд инженерүүд тэгээд дээрээс нөгөө спикер одоо юу гэдгийг техник хэрэгслийн хувьд бид нэр дэлхийтэй ер нь атлахан л явж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Одоо энэ стадионд болж байгаа тоглолтууд гэхэд гадны газар тоглож байгаа стадионы тоглолтуудаа ер нь дууралт бол төстөл байгаа шүү дээ. Манайхан дотроо өөрийнхөө хийснийг сайлаад бусдын хийснийг мяалаад идэх болохоос биш. А үзэж байгаа хүмүүст бол бүгдэрэг дэлхийд сонсогдч байгаа билгүй. Одоо ер нь тэгэл охтууд хүүхнүүд л их үзэх бах та. K-pop сонирхдаг нь бол гэхдээ нийлэнх нь эмгэгтэй баха. Тэгж манай Монголд тий гэжсэн чинь MC Sniper ч юм бол одоо яг манай үеийн хүмүүс бас нэг хуучны гараа байгаа даахгүй. Тэгтэл чинь тэр хүний чинь үзэх гэж байгаа хүмүүс чинь бас одоо одонтой ээж мэж бас болцсон явж байгаа шүү дээ. Тэгээ одонтой аамаа бас үзэн шүү дээ. Энэ болохоор нөгөө юу гэдгийг баг гэр бүлийн одоо залуу гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан үзэлбэр одоо тоглолт болж байгаа байхгүй. Солонгос ирж байгаа гуравч өөрөө MC чинь MC Sniper авдан зориуллаад Ким Ён Жун чинь ээжтэн зориуллаад Blue чинь хүүхэн зориулчихсан байгаа байхгүй. Тэгээ гэр бүлүүдийн ээж үзэхэд их тийм тохиромжтой. Дандаа ер нь K-pop хэр сонсдгийг. Уул нь сонсож л өссөн ш жоохон багтаа. Big Bang энэ төргээл. Тийм тийм. TR энэ төргээл сонссон. Тэгээ одоо тэгээд сонсгоо болчихж байгаа юм чи. Тэг. Одоо тэнд нь очиод одоо үзэх үү? Тэнд үзгээ үзгээ. Би тэгээ одоо тэгээд одоо л сонсгоо. Одоо сонсгоо. Одоо сонсгоо. Сонсож болохгүй болсон юм уу эсвэл сонирхол нь өөр болчих жоо. Магадгүй Big Bang гэсэн бол очихсан уу? Тийм, ер нь сонсдог гэсэн. Одоо ингээд сонсохлих нь чиглэл нь өөрчлөгдөд одоо David Mott ч юм уу болоо явцсан байна шүү дээ. Тэгэхээр ч тэгэл мартагдчих жоом чинь. Big Bang л ирэхгүй бол гиснээс зүгээр яг уу энэ одоо соёлын солилцоо маягтай юу гэдэг энэ хөтөлбөр одоо энэ entertainment-ийг ихлүүлж байгаа энэ ажил нь болохоор эхний хэлцэнд одоо энэ хэд ирж байгаа байхгүй. Энэ бол дараа дараагийн хүмүүсийг бас ингээд нөгөө гэрээ хэлслүүд нь одоо гэрээний шатн дээр явж байгаа юмнад сонсогдож байгаагийн дотор таны хэлсэн саяны нөхдөлөөс бас байгаа юу? Тэян гэдэг нэр сонсогдоод ч ахшиг. Оо Тэян ирвэл тэгээд одоо аа тийм бас дахиад нөгөө бүлгийнхэн бишээ тэр хамтлагийн бас Тэянгийг те Тэянгийг ирвэл бас тэгээд тийм үү? Монгол даяар очих. Нэг найз охин мохно хил амгүй явуулчаарэ. Яасан дэ хатаа гэж тийм шүү дээ. Big Bang Mac ч одоо миний үеийн бүр яг л аим шигтэй хүмүүс шүү дээ. Тий. Яг уу энэ одоо юу гэдгийг одоогийн тоглолт нь энэ оны удаагийн тоглолт магадгүй үзэгчд нь халуухан байгаад чадаад нөгөө хүмүүс үзэж байгаа хүмүүстэй ч тэр үзүүлж байгаа хүмүүстэй ч тэр бүх талаараа юунд ажиггүй байвал цаашаа очих шуумын гой байх болов. Тэгээд нөгөө хэд байгаа тий. Монголчин бас давгүй байлээ гэдэг л юм. Дууралт муралтаас тасархай юм байлээ гэдэг нэг юм үлдээч гээд л бас хичээж байгаа байхгүй. Энэ удаагийн үйлдэл бол сайн болох юм байна мэдээж дараагийнхад нь
Тэг яа өөр ингээд ойрхон хүмүүс сонсож байгаа байхгүй. Тий, тий. Яа. Би дүгнээс санах дээр зөв санаанууд альчаа. Тий. За минийхаар миний бодлоор бол нөгөө дэлхийн нөгөө стандарт хөгжимтэй байгаа юу гэдгийгсэн шв. Тэн дээр болохоор ориглахтай санал нэлж дээ. Тэгээд гэхдээ бид нар ч үйлдвэрлэгч орно биш. Бид нар инженери одоо тий ингээд бид нар хэрэг одоо спикер бүтээж байгаа Монгол тим хүн байна уу багхгүй. Тэнгүүд яг дэлхийн хэмжээний хөдөл яг дэлхийд Hollywood ч юм уу тий. Grammy Awards дээр A зэрэглийн хөгжим гардаг бол манад бол бийн л авах гэж бодож байна. Яг дэлхийн төвшөнд үү. Гэхдээ хангалттай гой дууралттай. Тэгээд тий чинь өчнөн хэдэн мянган хүүцж байгаа ш 60 мянган хүнд сонсогдог би зэрэглийн хөгжмөө бид нэр ингээл тий. Одоо сэнгэлтгэхэд хаа гэдэг үүтэй 20 30. Өөр яг тэр чинь нөгөө янз янз тоолтой. Мөнгнөөс шнээ бро. Тасбраасаа бас болно. Дээрээс нь а нөгөө хинт тэг шилэх вэ гэдэг ч юм баггүй. Хинт 30 гэж хэлэх үү? Хинт 10 гэж хэлэх үү гэдэг чинь те. Энийг ягч болж байгаа юм уу? Энэ нөгөө юу нэг штэ. Одоо юу гэдэг нөгөө хүмүүсийн дүгнэлт нүдээр багцаагаар л ингэ харж байгаа штэ. Тэрийг шин тоолоход бол бас тик димийн эсвэл шопыг мэдчихэж байгаа штэ. Тий, тэгээ янз бүрийн нөгөө өөр өөр шахааны плит ч юм уу ингэ ган шин. За ер нь бол хамгийн дээдлээ 35 мянгад орчихчих. Тэгээ төрийн нөгөө спикер ярьсан штэ те. А тэнгүү за тэнд байгаа спикер манад байгаа мэнэ. А тэнгүү тэрийг бас хэн тохируулах вэ гэдэг нь чухал байна тийм. Монгол бол яг мэрэгчлийн за яг хуу зөвхөний жижиг ивент хоолыг бол асуудалгүй шүү дээ. Ийм амар том хэмжээний 35 мянган хүн сонсох хэмжээний саундыг тохируулдаг мэрэгчлийн ур чадвартай яг байгаа бох. Гэтэ бас яг цөөхөн байх тийм. Тийм цөөхөн байгаа бох. Тэнгүү тэр нөгөө нэг яг юун жоон дутаад байгаа бох. Яса мэдсэнгүй шээ. Яжгүй сайн байна. Оргод авчих юм. Жоны жоны дэр гэж байгаа шээ. Гэтэл наа үчи хипхоп бог. Хипхоп хамаг тоглолт гэж. Одоо юу гэдэг юм? Заавал сургууль сурчаад ирсэн хүн. Тий. Супер байх албагүй. Тий шээ тий. Амьдралаараа явцсан практик дээр бич авч байгаа хүн байгаа хгүй. Тий. А тэгээд одоогоор одоо цэнгэлтгэд төрүүлжлэгшил хийжин шоу болов. Тэ? Хитэн фейлдэв дуун дээр. За ингээр чин тэр болгон дээр туршлагач л байгаа байхгүй юу? Ер нь бол. Тэгэл мэдээж биднэрт хамгийн хэцүү юм нь гадны шоу яг гоё моё юу гэдэг дуу дууралт бүх юм төгс бол байж гээхээр тэднэрт нэг сарын бэлтгэл хугацаа. Аа тий. 3 сарын төлөвлөлт ч юм уу тий. Ингээ бүр ингээд бүх юм ингээд цаанаасаа явж байгаа учраас саунд дээр зөвхөн магадгүй нэг сарыг зарцуулж байгаа жишээтэй байдаг байх л та. Манад энэ 7 одоо үсрэл 7 хоногийн 2 хоног нь саунд дуурах боломжтой. Тэр чинь шинээр үлдгэн тэгээ сайта бахаад нөгөө бүх холболтуудыг хийгээд тэгээд ингээд гэдэг бол тэгээд тэр богинохон хугацаанд маневрлж чадж байгаа инженерүүд бол супер байгаад байгаа хгүй. Одоо төрөөжний татар гэдэг чинь 3-5 хоног 3 хоногт инкер чин дутагдлагаа яаж хүмүүсээс төгс юм хүсэх вэ? Тийм үү? 2 хоногийн дотор оо тэрийн чин дэлхийг дуурах гэдэг чинь үнэхээр хэцүү цаг үе байхгүй. Тэгэхээр нөхцлөөсөө хамаарат тэр сургуул байна уу, амьдрал байна уу гэдгээс хамаарал дуургаал байгаад тэгэд манад болоод байгаа болохоор зингэлт битүүл байгаад нь шүү дээ, тийм. Ирэх чинь энэ жил бол бүр битүү байгаа. Тэгээ гадны цэнгэлтгүүдийг бодох юм бол хайрцангай айгүй жижиг гэж шүү дээ манайх. Тийм тийм тийм. Амар жижиг юм байна. Тэгээ энэ шоунд зориулаагүй. Тийм тийм шүү дээ. Шоунд зориулаагүй. Шоунд манад ер нь зориулалтаараа юм байна уу та? Улаанбаатар хот гэж өөр хідэн хүн ам зориулагдчих. Ганх төлөвлөлт хийчихсэн тий. Одоо хідүүлээд чихэд энэ тий. Сайн найм. Энэ цэнгэлтгэх маань бас л нэг тэр тий. Хахаад байгаа байхгүй юу? Дахиад жоохон томруулчмаар байна. Яг одоо шоунд зориулаад ян зэнзи маневрт одоо тайзаа голдоо хийхэд доор нөгөө нэг тогноос ахуулал тий нэг гарц орчууд нь байж идэгч гэдэг юм уу ингээд дэд бүтцийн асуудал ингээд шийдэгдэх юм бол а манад ажиллаж байгаа нөхдүүд бол ер нь супер л байгаад байгаа хөөхгүй тэр богинохон өнөг төгсгийг бас хичээж штт хөргийн стадион чинь тэгээд нөгөө нойлын асуудал янз бүрийн тогны асуудал гараад идэхнээс аргагүй байхгүй яг үнэндээ анхнаас тэгээгүй юм чинь тий Я сая нөгөө миний ха артистээр болохоор яг би өөрөө дуулдаг хүний хувьд нөгөө тайзан дээр гардаг үү да.
нөх зэрэг л аим гой яхаар тэнд биш надаа ингээ өөртөө авч байгаа нөх уран бүтээлч авч байгаа мэдрэмж нь аим гой дүүрэн болчихдог байхгүй ёо эсто гой тайзлаа те тэгэнгүүт яг хоо би бол яг бодож байна яг солонгос одоо блю бол өөр юм гэсэн яг контент мейкертэй л явж байгаа бүх одоо тэ артистууд те хоорондоо тэгээ тэр контент мейкерээ тодорхой хэмжээний юм богн шток ч юм уу богн рил ч юм уу тим хийгээд тэгээ тэнцэнэ өөрөө цацаад ингээ ер нь толгойд бүгд л тим л байгаа л та өөрөө манай монголчууд чи хамгийн өөрсдөө хөтлөл явахгүй шүү. Би одоо ингэ явж байгаа. Наа энэ гаваа. Гадаад тугаа над чиг нэг юм хөтлөгч хүртэл ардаа 2 3 үнтэй явж байгаа байхгүй. Тэгэхээр ингээл би өөрөө ингээд хөлнийхөө сториг ингэ сууж байгаа байхгүй. Яг үндэ юу хөгжүүлдэг хүмүүс өчнөө юм байна. Одоо жишээ сошиал дээр ч гэсэн 100% өөрсдөл хийж байгаа шүү та нар. Тэ. Өөр хүмүүс хөтлөхгүй шүү дээ. Тэ чинь миний хувийн нууц явж байгаа л та. Хөтлөдөг үү? Үгүй шүү дээ. Тоста өөр л ийм юм байгаа байх. Өгтөө энэ зарим Монгол жүжигч ахнах чинь ийм хөтлөдөг хүмүүстэй. А байгаа хөө, байгаа. Тийм бил. Бага. Одоо чинь тэр Баярмаг наах мах гэд манай хашин шиг ахнах чинь ийм 2 дүүм үү дагуулсан юм жийм билээ шүү. Хамгийн юм хэлэгдэг тий. Зөв биш тий. Цаг үеийн дагуулж байх хэрэгтэй. Зөв зөв л дөө. Тэггүй Магнах өөрөө хийгээд байвал ч бас хэцүү шүү. Даах чинь буурчлах. Сайн монгч уу та энэ хальтаа. Тэгэхээр одоо даагч хэрэгтэй юу? Даагч хэрэгтэй шүү дээ. Одоо даагчаа зүгээр хэрэггүй. За одоо тэмгэд нэ органик хийгээр явчих шүү дээ. Э? Тийм биз дээ. Одоо тэгээд янз бүрийн тэрийг хандаг аппликейшнуудыг саяны үйл явдлуудаас ахуулаад хүмүүст нэг ихнээсээ дүнжиг мэддэг болоод гаасны хүл мэддэг байсан шүү дээ. Аа энэ өнгөрсөн 7-ны үйл явдлаас яг үндэ бас манай маркетинг дээр ажилтдаг хүмүүс бол ихэнх нь бол би яг одоо энэ үгэнд дэйлүүд бол мэдтгүй л хэсэг гэж бодож байна. Сайн энэ асуудал гарахаас өмнө бол хин органик байгаад байгаа. Хин худлаа. Тэгж ажилтсан юм тий. Уур нь ойлгож өгдөг найц юу? Органик гэдгийг. Аа сайн тааж. Юу ч ойлгосон. Аа зүгээр. Дагах чухал уу гэж хэлсэн шүү дээ тий. Тэгээ чухлуу ер нь гүй юу гэдэг ихлэ асуултанд хариулла та тий. Манай дүү их удааш чухал тий. Тий. Одоо үед угаасаа нэг юм хийгээлээ л та бичлэг хийгээлээ тий. 4 жил хийлээ 5 жил хийлээ. 1000 хүн зэтэх юм л яах юм чи. Буруу юм а хийсэн. Альсгүй л өөр юм эсвэл энэ тэр хүний хийх одоо ёс сууч юм байх юм уу тий. Тэгэхээр одоо хүчлээд ивэл явахгүй байл. Тэр өөр юм хийж бол. Тийм болохоор одоо яг юм хийж байгаа одоо юу юм? Даагчийн төлөө А тэгэхээр дагагчд бол дагагчтай одоо мангаж тэмдэ одоо юуч одоо яаж айгуу тийм үн сэнтэйч үт юм уу буруу зүйл рүү одоо яахгүй ч үт юм уу тэгэл их мэдчихлээ тэгэхээр өстө би одоо нөгөө бидний одоо хайдаг байхгүй битийг би бас жоохон яри гэж боддیں۔ Тэг энэ ч одоо ингээл ESPN хүртэл өөрсдийн гэсэн биттэй байна те одоо гадаадын том том ТНТ хүртэл биттэй болчлоо ямар нэгэн том том телевиз тэнгуүтэ яг тэтэрч ингээл албан ёсоор дэлхийн нийт хөлийн зөвшөөрж байгаа Монгол ингээд орж ирлээ. Тэнгүүд Монголд хүртэл ингээд амар олон зүйлийг спонсорлдог байхгүй юу? Тэг. Үнэхээр амар олонд одоо өмнө жил чинь Бозитын тоглолтын тайзан дээр One Expert гэж үзсэн шүү дээ. Артын постэр молцтой дандаа One Expert. Оо тэгээд л бас өөр нөгөө PUBG-ны Pagmag тий Монголын e-sport-ын байгууд бүгднийг ингээд тэтгэж байна. Тэнгүүд тийшээ оруулаад мөнгө алдна гэдэг чинь нэр хүний өөрөө л ухамсар байхгүй юу? Тэгж алдаад нэр миний промо код хийгээд тийш мөнгө алдаад яаж өөр нэг хохин би хохин гэж нэрээ би трийг азан тахарч ийц. Чи нөгөө нэг оны өмнө хойлоо бичижгаад нөгөө нэг намайг нэг чинь нэг one expert нэг эйжентээр холбож өгсөн шээ. Тэгээ би яг хонтон токт оруулт юм уу гэснээр гинт заа оста хөрүүлсөх мөх гэж яригдсан нэмээд expert яагаад энэ бүр апи нөхөр та гэж отох юм байна гэж бодоод за expert би ядаж болио. Гэтэ тань сүс юм мэдэхгүй шүү дээ. Сайлын дайрлцан дээр яг би нэг од биш учраас нэг мэддэггүй байна. Илчи бас тэгэл бас хэцүү юмнууд бас байж тээ. Яг тэр чинь нэг юм дайрлах бол яалч нөлөөлөх юм бол байдаг юм бэл. Гэтэ яг тэр юм уу ч дайрлцан байрлцан ч зүгээр л тээ. Тэрнээс нөгөө танихгүй хүмүүсийн комент гэдэг чинь заримдаа болчихсон шүү дээ. Тэгээд бусдаар бол тэгэл гай. Одоо та чи хэдэн жил бөхчүүдтэй алдчих. Тийм тийм. Одоо бөхчүүд гээд одоо мөхчүүд бас байгүй тийм нэг бүхээрээд магаан хөтлөгч бас боо юм бас тийм шалгагдаад бүр боо асуудал болоод тэр зунд ихтэй яхгүй юусэн хөдөө явсан чинь бүхчүүд нөгөө нэг алан мал нэгэл нэг коммент чид хүмүүс яг тааралтгараа
залуу юу байна гэж баахан дайлж байла тарг марг үгээ. Хоёр шоу үү. Тавж байгаа. Багаар марг уу тэгэл явчихсан юм чинь. Би надад сүүл нэг юм анзаарсан юм. Аа. Ингээд юм л. Одоо ингээд сайн ингээд өөрөө л ингээ хүүхд мөх хийвэл сонголын юу даадаг гэж чинь штэ. Тэгэнгүүт цохиолын дуучид бүх чүүд мориныхон. Ер нь бол ингээд масэд ингээд тэ ингээд олон нийтэг ингээд баясгаж олон нийтийн ингээд одоо үгүй анхаарлын төвд өгдөг хүмүүс шүү дээ. Илүү масыг хамардаг хүмүүс. Одоо бими чинь бол ингээд шал өөр тодорхой хэмжээнд ийм жижигхан гацтай л ингэж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр хүмүүс ийм одоо үгүй өөрсдийн ийм улс төрийн үзэл бодол ч гэдэм үү одоо нийгэмд юу болж юм нийгмийг байлдан дагуулах ч юм уу те арай нэг эерэг зүйл рүү ингээд тэгэрэж ч гэдэм үү тийм арай дутмаа гэж санагдсан надад. Юм ярьдгүй юм шиг санагдсан. Тий. Эсвэл би олж харддаг юм уу? Urban Talk нэвтрүүлэг явуулна ах тийм байсан хөөх. Одоо яг чамшиг гэдэг юм уу хэсэг бүлэг хүмүүстэл зориулгдсан. Хитэн залуучууд үздэг байсан чинь бүх ярьчихгүй юу? Тэгсэн чинь нэвтрүүлгийн үзэлт өссөнөө зүгээр намайг алах хүн амир гороод ирдэг наа. Йоо юу болов аа гэдэг нэг Васил л нөгөө нэг өөр ус татдаг гэдэг шиг юм болж байгаа юм чи. Яг тэгдэг юм билий. Тэгэхээр яг масыг яг бүгдийг нь хамрна гэдэг чинь тэгэл тэр бол бэлтгэлтэл баг. Тэр юу үзэж байвал гоё нэг юм дуу хаалга хүргэж байгаарэ та нарын дэмжлэг хэрэгтэй байна тийм шүү дээ бүхчүүд ихтэй сүүл бас цас цэвэрлсэн байсан шүү дээ тийм бүхчүүд баярлсан яг харьцаа мага гоё гарч байгаа бол үнхээр таг байдаг шүү нэрэ тийм чимэг бол ингээд чимэг болчтой баян юм чи бага хоо яг энэ баян байгаа сул тадан баян тийм тэр ичлэх биш байл үгүй зас одоо сүр комментэнд бол чи дарагдсан уу? За одоо энийг хурсан. Гэхдээ одоо намайг ч одоо гайгуудээ. Сүрүүд яах вэ гэдэг. Одоохондоо гайгуулаа гэдэг. Тий, одоо уус нэг олон тооны одоо юу гарвас ирдэг юмнууд тэгэл. Өчигдөө ерөнхийдөө энийг мэрхэн зөвч юм уурч юм. Гэхдээ ингээ ярихад зомби ингээ зүгээр хоёр тоглолтын дээр оролцож үзлээ шин. Нэг нь болохоор татар байсан байна. Түгүү дараагийн оролцсон нь болохоор шал өөр хоёр юм баг. Чахлан баг. Намрын баг. Тий. Удаан. Улаахан. Түгүү ингээ зүгээр ингээл тэр артист. Утаа намар. Тэнгүүд ингээд зүгээр л амьдралын ялгаа гэдэг мэдэг бол тэнд бол амар хип хоп артистууд цохиолын дууч төр тайцны харийн амьдрал тэнгэр газар шиг шүү. Тэр цохиолын дуучдыг ингээл тэр хүмүүс ингээл эмүү цохиолын дуучиг гэж хэлдэг шүү дээ. Тэнгүүд манай мөр рэпер ч бас тэг хэцүү юм чи өөрхөө. Тэр тайсны ард дээр залуу рэперүүд нь бүр тэгэл тэг ингээл нөө бид нар зассан нэг жижиг хараг юм гээд асар масар нэгэл бүүнөр ингээл хүлээгээ сууж явах жишээтэй байгаа хөөхгүй гээл тэгэл яг нэг нь уухан байна уу байна уу бид нар санаа зовоод өгөл өгөхгүй болохгүй болж тэр чи бүүн хүн ингээл шавж байгаа учраас уухан бороод өдөр тэнгууд тайсны ард жавхлаа ахын тоглолт болоход тэнд ч нөгөө нэг артист найзууд нэгэд ирж байгаа шүү би хинхэн танихгүй байгаа юм чи оо хэстэ амир юм чи ингээл ард ингээд өөртөөхөө ингээд гэрээг авцраа буулгаад байгаа хөөхгүй. Тэгээ ингээд бүгд өөртөө мейкап артисттай. Тэгээ ингээд зарим баг ингээд нөгөө явдаг нөгөө машин байдаг ш. Нөгөө нэг гэрн. Тэр мөрөнд дотроо мейкап байж байгаа хөөхгүй. Оо за за за. Ер нь бол ерөнхий бол нэг темирхүү. Тэгээд ингээд тэр хүмүүс бидрээс юус юм нэхэхгүй. Ингээд бидрэг би ингээд тэнд гүйж очихлаа мэд үсэж чинь нөгөө ингээд айл айл гэрээс ингээд дуудаж намайг оруулаад ингээд дайлаад байгаа хөөхгүй. Амьдрал дээр амар тайван хүмүүс. Амар аз жаргалтай. Бүх юм нь бэлэн. Тэгэл тэр стадион руу ингээл манай тэгэл нэг рок попынхныг ч гэсэн бид нар Чингис хаан тоглолтын арын хүмүүсийг харж байгаа. Цохиолын дууч зүгээр амьдралаас тасарсан байл. Яг үнэндээ бидний бол шал буруу боддог. Тэр тайзны ар тэр хүмүүс чинь бол тэгж тайван байхаас аргагүй хүмүүс л. Тэр хүмүүс бол барыг А то бид нар дуурайд явах юм баг болцсон юм шиг лээ. Яг тийм биз. А тэгтээ одоо цохиолын дуучид бол манай ээж аавын үеийн хүмүүс. Аха. Одоо ингэж баян болсон шүү дээ. А тэгмүүтээ одоо нөгөө нэг үе ингэж одоо солигдож байгаа шүү дээ. Тэгмүүт одоо 10 жилийн дараа 20 жилийн дараа бол цохиолын дуучид нэг хайхтар мөнгө олгоо. Олж байгаа орлогын хэмжээ бол миний багс багч гэж боддог. Харин Монголын попо тарин илүү их мөнгө олдог. А тэгэнгүүт рэпүүд нь илүү хүн бол болдог шүү дээ юм уу? Тэмэрхүү болно гэж бодоод байгаа шүү дээ. Би рок pop бол унтсан байл гэж харсан. Сайн өнгөрсөн зү. Та тэгж утсан уу? Хөөе зөв чин одоо юу гэдгийг үй ярэл ингээд өөр байгаа шүү дээ. Одоо тэгээд нийтэнд одоо унна гэдэг чинь бас нэг талаараа өвлөгдөө явж байгаа шүү дээ.
би сонсдог бол миний хүүхдүүд сонсдог болж таарч байгаа хгүй. Тэнгүүд чинь тэдний memory татгалзчихж байгаа хгүй. Эднэр байжгаад одоо манай тоглолт руу уйхад бол нөгөө мө MC Sniper ирдэхэд бидний бацаан байхдаа үзчихсэн нөхөр одоо ирж байгаа болохоор тэрийг үсгийн тулд очиж байгаа хгүй. Гэдэгтэй адилхан бид нар чинь яг хэвэрэл байж байгаа хгүй. Одоо сая номинтас тоглолоо одоо фризон тоглох шиг гэдэг хэрэг яг memory-нд аваад үлдсэн хүмүүс чинь хизээч яасан ч ийсэн ч тэднэртэйгээ хамтахгүй. А зүгээр дундуур нь мэдээж залуу үе гэдэг чинь өөрөө бас яг аль үеийг хэлэх юм гэдгээр яг нэг юм насыг заглах гэхээр бас нэг сонирм байхгүй. 16-аас 20 хүрээд нэг үе юу? Энэ дотор л ер нь хөгжмийг итвэхтэй сонсдог үе байгаад шүү. Тэгээ хойшдохтаа бол салбарлаа явчихж байгаа шүү. Офшид нь бүгдийг сонсож хагаад за би ер нь энэ юм байна гэдэг. 20 гараад ирэхээр өөрөө өөрсдөө чиглэл рүү гээд явчих. А тэгтэл чин тэр дотор мас ихтэнүүд нь 50 амьдраад гэртээ амьдраад байна шүү дээ. Сайн хоолтой амьдраад байна. А мас багтаанууд чинь ингээд бүөрөө бүх юм аягаад өөрөө өөрсдөө явж байна. Тийм үү? А магадгүй манай Монголын хүн ам их байсан бол бүх урсгад тэр чигээрээ сайхан амьдрах байсан. А тийм. На энтэй атлахын одоо нэг үндэсний үйлдвэрлэгч гэдэг шиг одоо биднэрт нөгөө дуу хөгжмийн хэрэгцээг хангаад байгаа энэ урлагийн гэж байгаа нөхдүүд одоо тэр хошин шог гэж муулаад байдаг шүү дээ. Ясим дээр тэрийг үзээд бид нар багчсан стрессээ тайлж байгаа хүмүүс ч байгаа шүү дээ. Эднэрийн хэрэгцээг хангаж байгаа одоо энэ нөгөө урлаг уран сайхан чи бидрийг энэ аймаг нийгэмс жижигэн гэсэн холдуулж байгаа, тайван байлгаж байгаа, гэр орондоо ч нэг жоохон амгалан байж байгаа юм чинь. Эднэрийн хэрэгцээг шаардлагыг хангаж байгаа хүмүүсийг тэр нь муу энэ нь сайн гэд өөрийнхөө үзэл бодлыг бусдад тулгаад ах нь жоон тийм байна. Урлаг соёл гэсэн яалч хүнийг ингэж бас анзаарагдад байдгийг. Гэтэл энэ нэг дэлхийн одоо буруу санагдаад байгаа хэрэг. Тэнгүүд өөрийнхөө сонсож байгаа ямиг зүвгээд нийгэмд уриалахтаа тэр буруу шүү гэд өөрийнхөө зүвгээд ингээд угаах гэж хүчээр үзээд. Харин тий. Тэр хүн өөрөө яг зүв зохиолынд бол тэнийг мангар зангар гэд яагаад заавал тэгээд байгаа. Сосмор юу сонсоо сонсохгүй л тий. Тийм биз. Залуу шинжэг мангар, хошин шиг мангар л гээд. Сая хэсэг баахан дээ юм ятал шин. Тэр тухайн цаг үедээ тэр нийгмийн одоо нөгөө шилжилтийн үед одоо нөгөө дамбын бацсах гэж үжигчин сосор армгаа бацаая гэд энэ гурвчны цирк соёлын төмөөр ингээд тоглож байгаа чи бид нар бацаа байхдаа тэднийг үгүйж тэр дотор байгаа дуунуудыг чийлж ийсэн байхгүй. Тэгжсэн наа одоо ингээд дараа нэг одоо жоохон өөрөө нэг 20-с дэше болоод ирэхээр а энэ нь энэ юм байна би энэ юм байна те би бол энэ дуртай юм байна энэ дургүй юм байна гэд өөрөө өөрөө л дуртай дургуугаар ангилж байгаагаа олон нийтэд тулгаад явчихын жоохон онцгой байгаа даахгүй. Тэгээ тэр өөрөө яг 100% сайн хүн үү муу хүн үү гэдэг чинь бүх цаг үед байж чадсан бол тэгээд сайн хүн болох гэдэг шүү дээ. Гэтэл манайд чи сайн юм гэж юу юм. Гэтэл юунаас шалтгаалж байгаа хаа. Нөө дагагчаас шалтгаалж байгаа хаа. Яа тэгэхээр одоо ингээд оргилох ярьсан ботоког ярьсан хоёр ингээд хаад цэгэр нэм шашинлаг байгаас тээ ингээд хүнийг ялгаад байгаа байхгүй тий Тэнгүүд дагаж гэж яриад байгаа шүү дээ Тэнгүүд бас нэг юм тусдаа шашин тэнгүүдээ би бол юм яг тийм болохоор ингээд ихтгэл үнэмшлийн өөртөө наах гад ч юм уу тий эсвэл нэг өөр хүнд ч юм уу тий тэр хүнд ихтгэл үнэмшлийн ингээд өгөх гээд тэгэд би бол яг энэ жинзээ залуу үе ч юм уу тий жинзэн ч одоо байли одоо нэг тинейжер яг үеийн 18-аас 25-та хүүхдүүд бол ингээд нэг хүний гоёг одчихвэл тэр хүн өстой фүү гэл өстой гоё тэр хүн мангар юм исэн ч зүгээр юм зүгээр алда энэ хүн гоё бүртгийн мэтгэл юм шиг одоо би бас энэ дээр бас дотор амир яга ингэж байгаа юм гэж бас боддөг хайрын дуу зайл бистал гэдэг их зарим хүмүүс болиочтой яга заавал тэгээд байгаа тэр хүмүүс ингэж бүр амьдрал нь тэр чигээрээ тийм биш үстэй яг үндэ өдөр бүр нөгөө хайрын бүтлгүүчээр шүү хайрын дуу яадаг юм бэ би яг яг тэрс тийм хэлж хэлээ Би чам шиг навши хайр дуулдгүй аа л гээд ах юм. Би яах гээд байгаа юм би. Тийм шүү дээ. Одоо хайрын дуу хамгийн ер нь commercial дээр хайрын дуу биш байгаад байгаа байхгүй. Хайрын дуу дотроо хагцсан дуу бүр илүү хайр. Аа тийм тийм яалтч үү тийм. Энэ бүх цагаан шингээс нь дуу бүр амар яв. Тэгэхээр нэг хүн болгон ингээд салж салдаг байгаа байхгүй. Хөртөө яг эмээ охид яг оппозитын дуу бүгд тийм ихэнх тийм байсан хэрэг. Тэ яг баг гомдон тэ. Тэ тэ тэ. Тэ тэ.
Өөрөө өөрийгөө оруулах гэдэг хэсэг. Тэ? Аа. Тэ, фашаа гэхдээ. Тэ, ингэж бодлоо. Ноцоог чим яг тухайн үед яг хань болсон болохоо дараад нь ингээд 5 10 жилийн дараа сонсон ч бүр амар сэтгэлд юм уу юу. Ингээд яг тэр мэдрэмж одоо хэцүү мэдрэмж авахгүй ч гэсэн амар ойр санагдаад дотн санагдаад. Тэ наатай ч уялдаад одоо. Тэгэд оппозиция дүүрсэн баха. Тий. Тий шүү дээ. Тий. Ерөөсөө тэр нэг мемор одоо байгаа болохоро тэр шинэ дуу гаргах шаардлага багахгүй тоглоо гэхэд нөгөө байгаа юм чинь нүүдэн чинь дэрэд баг. Битүү шинэ дуутай тоглолт хийвэл тэгээ хүмүүс уурлах юм шүү. Өчтэй. Тэ. Оппозитын тоглолтын үзээ гэж үтсэн чи. За ингээд бүх шин сонгоо төлөвлөж яг одоо гэж. Манай энэ нөгөө артистууд нь бас нэг нөгөө шин тоглолт хийж байгаа нь уг нь зүг байгаад байгаа гэхтээ. Цоо шин альбом ороо тоглолт хийх гэдэг аахгүй. Дагч болохгүй, төрч болохгүй. Бүгд ингээд үзээд байгаа артистлаа ч яс юм дээр айгүй хэцүү. А тэр дуунуудаа сайхан үр өгөө тараагаад хүртээ чэд араас нь Гураж авмаар тариага. Одоо хөгжмийн зах зээл бол шууд маркетинг болсон. Яаж борлуулах вэ гэдэг болсон. Хүн болгоны чихэнд яаж дуугаар сонсгох вэ? Тинчэнээс л хийд дуугарч байгаа. Тэ. Тэ. Ер нь бол үнэ. Тайд хэвд чинь нөгөө нэг өөрөө өгөө зөхөгөөд яа зөхөж дүүлүү. Үгүй аяа хамтран. А хамтран үгөө ол өөрөө зөхөж. Өөрөө үгөө. Тэгэхээр амьдралаасаа яг ингэдэг яг сэтгвлээд өөрөө яг ядгүй усгүй зүгээр. Миний амьдрал. Гүр ингээд өөр. Амьдрал нь ер нь ямар хөө вэ? Амьдралаасаа сэтгэлдгөө. Тийм, сэтгэлэн сэтгэл. Миний амьдрал дагуу гоё. Та зоох үедээ зоол, жарах үедээ жаргаал. Тэгэл бол ер нь бол бидний нэг хүн нөө зоох юу лээ? Зовлон даадаг. Даа чадах зовлон л өөрт нь ирдэг болоо. Тэгэл тэднийгаа даагаал явж байгаа. Тэгэл. Гэтэ бүх дуу чинь өөрөөсөө ургасан юм бол биш үстэ. А зарим нь фантазаараа одоо юу гэдэг нэг онгод орно гэдэг шиг нэг яг юм хиймээр байгаа дээр хин нэгэн дээр гол дүр авч жагаад нэг ингэ зохиож байгаа. А тийш тахаа. Тим юм байна шүү дээ. Тэгэхгүй бүх юм нь дуусан болгоно өөрийнхөө амьдрал биш байх. Тийм тийм. Тэгээ яг нэг тал 50% нь бол яг цэвэр фантаз л байж. Одоо эмхтэн хүмүүс зориулсан дуу бол цэвэр фантаз шүү дээ. Яг нэг эмхтэн ингэ төсөөлөл яг тэрнийхээ тухайд бичээл. Одоо тим эмхтэн гэдэг таарлаагүй ч үгүй шүү дээ. Тий. Зовлон дотор таарлт нэг актер нэг таардгүй гэдэг чинь тэ таарлтдгүй гэдэг байгаа бол тэр хүн өөрөө нэг тийм байх ёстой хэмжээндээ ажиллаж хөдөлмөрлөхгүй байналал гэсэн үг гэж байгаа шүү дээ. Дөрөв хоёлоо нөгөө нэг нэвтрүүлгийн өмнө ярьжээс хойл ер нь би ёс нэг юм комфорт зон сая гэсэн утгалаа гэл тэ. Тэнгүүд нэг ямар ч тийм шинэлэг зүйл эсвэл зовлон гоё нэг ч юм юу ч тохиолдохгүй байх. Тэнгүүд нөгөө талаараа тэр чинь нөгөө нэг бас дэвшэхгүй шүү дээ. Аа. Яг нэг юм байгаад байгаа ч тийм. Тэгэхээр нөгөө нэг суусан тэнгээс явсан. Угүй ээ суусан цэцнээс явсан тэнгийн дээр тийм. Яг л юм л байгаа хэрэг тийм. Тэгээд суугаад байдаг шүү дээ. Явцгаа яг шиг. Тийм. Тэгээд бүр зовлонгүй байна гэдэг чинь тэгэл нэг хагасдтуу байгаад нь л гэсэн үг биш үү? Баян зовлон тохиолдол. Хайд юу стрессээ яаж тайлдаг вэ? Тэ юм даас. Би одоо жишээлбэл дэлгүүр хийсэд ингээд тэтгэлээр унахаараа дэлгүүр хийсэд нэг жижигэн чамаагүй хямдхан чамаагүй ингээд юм ахаараа ингээд сэтгэл арайгаа айгүй ингээд тайвшраад ч юм уу ингээд гэхгүй юу та хэд юу нь яаж сэтгэл хөө би яг саяхан би яг хэрвээ би стресстэй юм уу те надад ингээд аюу хэцүү байх үед яаж тайван байх уу гэд нэр яадгийн болоо гэдэг би саяхан олсон л та за яаж таатай билээ дэлгүүр юм дэлгүүр дэлгүүр ганцаараа юу ганцаараа үгүй би өмнө нь ганцаараа хийдэг гэсэн их нэртэй болсон чинь шийдвэр гаргах чинь 100% ганцаараа гаргахаа бас болчих. Даадаа шил их нэр нөгөө хүүхдүүдтэйгээ өдөр бүр хамт байгаа болохоор арзмаар хамгийн сайн мэдж байгаа нь байгаа байхгүй би нөгөө ганцаараа авах гэхээр одоо яаж байгааг нь би мэдэхгүй байгаа даа. Тэгэхээр ганцаараа байс байж чадхаа болоод нэг бол видео кол нэг бол хамттай. А тэгээ яг тэр ганцаараа дэлгүүрээс ялангуяа бүр амиг гоё санагдаад. Ганцаараа ч бас сонирм байд юм ба. Шийдвэр гаргахтай ядрагатай. А түүнээс биш. Өөртөө авах гэж байгаа бол тайлбарч байгаа шүү дээ. Тэгээ стрессийг бол ганган тайлж байгаа байхгүй. Манай хамтлагийнх нөгөө нэг гадагшаа их явдаг. Тийм болохоор нөгөө манай охтууд чи ер нь одоо бол бууж гисэн шүү дээ. Зааш энэ хүнтэй хамт дэлгүүр явал уул иргэнэ гэдэг ерөөс баг явах болцсон шүү дээ. Би ч ганцаараа бол гадагшаа явах юм бол шүү дээ ганцаараа ганган дэлгүр эсвэл дэлгүр эсвэл гол нэхвчлэг юу авч ий? Яг нөгөө нэг өөрт хэрэгцээ шаардлагатай гэхээс илүү нөгөө хиттэй
би даасан 3 хүүхэд байна. Өөрийнхөндөө аваад тэгээд сэтгэл нь гойлж байна. Тийм шүү дээ. Тэд чинь би одоо охноо баярлуулна гэдэг чи өөрөө тийм ээ. Амар супер аз жаргалгаад байгаа байхгүй. Би одоо нөгөө нэг гадагшаа явах чинь өмнө бол тоглолтын хувцастай. Тэгээд тоглолтын хувц ир. А тэгвэл энийг өөртөө байсан байхгүй. Тэгсэн чинь сүүлийн үеч нөгөө нэг одоо хүүхдүүдийн нөгөө юу чинь томроод тусмаа харьцмаар нь томроолох чинь минийх гэдэг орон зай нь багасад хүүхдүүдийнх гэдэг орон зай ихсэж явж байгаа байхгүй. А тэгээд тэр чимдам онгоох агшин бол уг нь бол би авч явсан өөрийнхөө хэрэгцээтэй юм а тэрвэрлэл ирж байгаа байхгүй. Тэгтэл тэр хүмүүс онгоохд өөрсөнд нь зориулж чинь байхгүй бол өө гэж бодохгүй гэдгээсээ болоод өөрийнхөө юмыг цомгодгоод өнөөдөртэй гоё бэлэг ингэж онгоохд тэднэрт л жаргалтай байвал тэгэл болж байгаа байхгүй. Тийм байх. А нэг хэсэг бол анх нөгөө нэг дүнгийн үед хамтлаг жоох ингээд нэг 2008 9 онд ч одоо нэг жоох гадагшаа дүнгийн явж үзэж байгаа үед бол гэр бүлийнхэн дээрээс найзууд дээрээс нь хамаатан садан гэдэг хүмүүс зориулж нэг юм авдаг байсан шүү дээ. Би тийш яваад ирлээ. Стресс бол. Тийч өөрөө амар зовлон юм лээ. Тэрэндээ энэндээ энэндээ гэдгээр дандаа нөгөө нэг олон ширхэгтэй овор ихтэй хямтхан бараа хайгах маягтай толгоон тэгж ажилтдаг гэсэн бол одоо болохоор энэ бол стресс үүдэн шүү. Тийм. Яг амар ятархай. Зарим нь баярлахчгүй ингээд нэг тийм санаа. За зэрэг эдишн мишн тааж мэр. Одоо бол өөртөө хүүхдүүд юм авах маах ч юм бол жинхэнэ хаппи болчиход байгаа хэрэг. Одоо маргааш би. Тийм. Батугай дэйн. Түшилгүй зандаг явдаг аа шүү. Нисрүүгээ сайхан. Нисрүүгээ. Төвэм гээд зомбон. Тийм. Заа болчлаа биш. Тэгэл. Өсвөл. Тийм юм биш үү те? Бас айдлах юм. Гүүг. Хөгжим юм байна. Одоо сонсдог гэж юу? Хөгжим. Би хөгжим юу нэлийн сонсно. Төрөл бүрийн хөгжим сонсдог шүү дээ. Бүх хил дээр бүх орны дуунуудыг би багаас л нэг тийм эсэ. Яг хөө зарим хэлийг нь ойлгохгүй ч гэсэн би Японд дуу чинь амар их сонсдог. Багаас л тийм эсэ. Аа. Тэгээд хятад дуу бас сонсно. Орос хэлний яг төгсөн учраас орос дуунууд бас яг хөө нэлийн сонсдог гэсэн. Юу н дуу сонсон. Кино ус аймар үзсэн. Кино үзэл дуу сонсол дэлгүүр нэг хэсэг дэлгүүр өс. Тэгээд тэр чинь хүний юу ч бас өөрчлөгдөж байна. Тийм үе үеэрээ өөрчлөгдөж байгаа л та. Дэлгүүр нэг хэсэг байсан. Нэг жил нэг ингээл. Тийм. Тэгээд би нэг жоохон юмнаас л бодло өөрчлөгдөж байгаа шүү байна тий. Юмнаас санаа зомдох байсан хөөхгүй. Тэгээд би дэлгүүрийг яагаад байсан бэ гэсэн чинь үнтэй дэлгүүр ороод хоёр чуда бид гэсэн байхгүй. Тэгээд ганцаараа явдаг. Санаа зовоод үнтэй юм аваад байгаа хөөхгүй. Тэгээд яг үндэ факт би энэ яг ч аваад байгаа юм гээд оо гоё юм байна гингүүд ахаа гэстэ гоё нэг бас сайхан байна гэж гарангуута одоо чинь хамгийн сүүлд нодлон билүү квантаа ороод би өөртөө ямар ч хэрэггүй юм авч байгаа байхгүй тэгээ би трийг ингээд одоо өмсдөг байхгүй тэр тэгтээ ингээд үнтэй л байгаа байхгүй тэгээ би бүр яагаад гэж би одоо болт ингэж трийг харахаа тэгээд би ер нь заа заа дэлгүүрээс би нэг кайф авах ойлчлаа стресс авдаг болчлаа гэж харамсал яг тийм байх Тэрний өмнөсөө яг гэсэн оюутан байхад хүртэл тэгэл ажил хийдэг гэж бол арай гэж цоглуулсан мөнгөөрөө би бас тэгэл үнэтэй дэлгүүрээр шал тэнийг юм авч байгаа. Яг үүндээ тэр худалдагч надад амар гоё үйлчлээд байнгээд би юм ахгүй болохгүй нэг гим аваад санаа зовоод тэгээд юм аваад техниксний дэрчээ тэр тэг худалдааны зөвлөх юм бол амар техник аа байна. Нэг автлан тэг санаа зовд маш гоё үйлчлэхээр миний хэрэгт орчдөг. Гоё дүр. Би чи их юм бол төсөв багтаа амьддаг юм байна. Тэгэл стресс юм бол алхаал гүүгээд ч юм уу эсвэл найзтайгаа уулзаал. Найзтайгаа дуудаал ирэх юм байна. Фитнесэр хичээлдэг тий. Гүү хичээл. Зүгээр л төрник тэгэл. Гимнастикийн төрөл өстэй. Тэ. А яг хо заландаа очиод бэлтгэлүүд хийдэг. Намайг төрник хийдэг гэхээр яг зүгээр харсан хүмүүс итгэдэг байхгүй. Өтэй би л оролцсон гэсэн үг тийм. Тийм. Нөгөө жим дээр сүүл жишээ сая нэг сарын өмнө шүү дээ. Нэг брогийн үеийн л гэхдээ юм турганхай нэг 2-3 байдал. Тэнд фитнес митнес хийгээл. Тэг би хамт хийж байгаа л хажууд нь төрник бүрник хийгээл өнхрөөш мөнхрөөш хийгээл. Ахаа яаж хийж ийнө та зузаа авц өмсдөг үү гэж. Намаг нэг юу тийм чадахгүй л гэж бодсон юм шиг байна. Нэг тиймэрхүү юм. Ти спорт амар стресстэй л би нэг амар мартчихжээ. Тий, ер нь бол. Тий. Хөсөө гаргаад би тийм юм сонгосон. Ерөнхийдөө бол тийм. Спорт бас байт юм байна. Стресст ор нэх ордгүй байгаад байгаа байхгүй. Тэнгүүд стресст яхаар би орчихно гэсэн чинь яг нөгөө саяны хоёлыг ярьдаг
комфорт зонд орчдаг шүү дээ хүм. Бүх нөө өөрийн тухтай юм тайруулж тавьсан гэртээ байгаад нэх гарч орохгүй болсон. Тэнгүүд тэр нь амар комфортабл байгаа хэрнээ. Тэрнээс стресс тэлж байгаа. Би яга ингээ одоо ингээл нэг даун болчих жоо. Яг ингээд амдрал зогссон юм санагдаад. Сая зуны энэ ажлуудаас өмнө би бүр яг бүр комфорт зонд орчихсон. Бараг нэвтрүүлгээч болцсон. Тэгээ ингээл байгаад исэн. Тэгэл бараг тэрэндээ стресстэл тэгээ 100 ингээл ажиллаад гүүгэл ихэлсэн чинь ингээд аим хүмүүс болохоор тэнд ингээл амар их ажилтаа гэж стресс ядраад би ингээл лист тийш гүүгэл хамгийн их хийгээд хараад над тэр нь сүлдө жаргалтаа сагдаад байгаа. Өөх байнга юм баймаар шүү гэл тэгээ. Яг энэ дээр яг баланс л та тий. Амралтаа амраалаа ажиллахтаа ажиллах. Цингэлтгэд байнга байгаад байгаа бас тийм гоё газар биш шүү. Тий. Гэтэ яг ингээд нэг юм хэцүү шүү дээ. Тэр бороо шороноос айн. Та энэ 100 цингэлтгэд л өнжв. Энэ 100 баг байсан байхгүй. Бүр энэ 100 ч нөгөө наадмал бид нэр наадмал хийсэн болохоор зөвхөн 6 сарын сүүлээс ихтэй 7 сарын дунд хүртэл одоо ингээд наадам дуусч байгаа шүү. Тэгээ ахаа цэнгэлтг рүү ороагүй тэр чигтээ амарсан дээр амарнаа гэдээ дахиад цэнгэлтг рүү байж байгаад орё гэж явцсах. А 90 жил бол хэрэв магадгүй бид нэр одоо нөгөө нэг юм юу сонгон шалгар болчих гэдэг юм нөгөө цохиолын уралдаан гэдээ бас нэг юм болж байгаа. Тэр нь бид нараас нөгөө нэг цохиол бичиж өгсөн байгаа хөөх. А хэрэв магадгүй бид нэр тэнд дахиад шалгарх юм бол дахиад наадам хийх юм бол дахиад энэ заггүй байдлаас авдаг уур стресс их гоё шүү дээ. Кайфтэй. Нөгөө жимигээд бие үүдэд кайф авдагтай адилхан л байна. Надад бол тэг санагддаг шүү дээ. Тэгээ Япончууд чинь ягаад урт удаан амьдраад байгаа байнгын хөдөлдөг. Тий. Хөдлөөд л хөдлөөд л тасмаа зал байна. Гэтэ одоо тэр нөгөө урт наслаад байгаа нь өөрсөнд нь хэцүү байна. Сүүлдээ стресс байна. Баахан зүгээр байна стресс баг. Яах гэж би ирүүл байв таагаа баг. Тэр яа юу сонин юм үзэл байгаад байгаа хөөхтэй хөксөрхөрн тэр уул руу гардаг мартаг одоо бол харсан го гайгүй л ахалтаа. Тэгвэл одоо та нар ерөнхийдөө надд ер нь ингээд хихэл бодож үзэл байдаг л. За тэд наслахад над хангалттай да гэж зүр боддог. Боджист анх би ч нөө Майкл Джексон манай аав ярьчих яг нэг жилдээ явлуулаа нэг 50 дөнгөж гараад 60 өрөөгөө юм байна тийм. Явчих байгаа хөөхгүй. Тэгтэн би таад баг нэг одоо өвдөөл хавдаад бүр ингээд хэцүү болоод бүгд өгшрөөд ингээгээр ингээд авсан Майкл Джексон манаа баяртай яг ер нь давгүй юм болчих шиг боллоо гэдэг шиг юм тэнийг юм бодчихгүй. Тэгэд би ер нь өгшрөхгүйгээр ер нь 50% чи ер нь бол баг хангалттай юм байна гэж бодчихгүй. Тухайн үедээ л бодсон бодлохгүй. Тэгсэн чинь эхний хөөхт гарч ирвэ. Тэг манаа хамтлаг одоо Монгол тоглож байгаа тоглолт чинь ата хавар намар болвол хамгийн их тоглож байгаа нь хорин байгаа хөөхгүй. Хорин боيو нэг шинэ байгуулгын нээлт хийж байгаа. Тэнгүүт чинь тэнд гарч иж байгаа аавнууд хөөхдөө үг хэлж байгаа хөөхгүй. Сайн сайхны хөсөн хөсөйг ерөөж шít. Янз янз л аавнууд гарч иж үг хэлж шít. А тэр дотор аав байхгүй хүмүүс ах нахц нөгөө танихгүй хүмүүсээр үг хэлүүлэхэр бас нэг тиймэрхүү. А аав хөөхдтийнхээ хормонд үг хэлэх гэж байгаа гэдэг нэг юм өмнөөр асны гой болоод ирэн гутал чинь автоматар нөгөө тэнийг 50 гэжсэн бодол чинь танкгээ дахиад тоошгоо болчихчих. 50 ч гэдэгтэй арай л арай байна. Тэр чинь угаасаа арахгүй шүү дээ. Чи өөрөө жоохон байсан болохоор 50-ийг нэг өндөр байсан. Жоохон жоохон багт бол яг тэгж боддог шүү. 50 гэл 30. Дүү чөрн гэдэг чи яа бурхан минь чи амар хөвшүүн байдгийн чинь. Би тэр одоо 40 хөвшүүн сайн тэнийг болчих واخхой. Нөгөө хичээл дээр ингээд клубтаал ингээд 10 жил багт. 9-дүгээр ингээд лөө. Гэсэн чи манай англиний үл нэг дадлагын залуу агш ирсэн. Тэгсэн чинь ингээл хүмүүсээс ингээ 30 рүү л яах вэ гэдэг юм асуувал нэг зохион бичлээ. Би 70 рүү хийгүү юм чи. Чи 70 рүү хийсэн хийгүү. Би 30 рүүхээр яах вэ? Би 30 рүүхээс өмнө өгч нэг. Би тэгж хэлчихсэн юм. Одоо тэрийг ерөөсөө мартдаг юм. Одоо тэгэл 30 гарсан зүгээр л шүү дээ. Багш үтчихээ. Тэр шиг би тэгэл хөксөрөх юм амар уйдахтай амьдрал багтаа гэж зүгээр хай амар боддог ус одоо гэхдээ өөрчлөгдөл хэл. Хүүхдээ бол бас бодлоо амар өөрчлөгдөх бах тий. Тэр хүнээс болж ингээ шал өөрчлөлтэй болдог ч юм уу тий. Одоо баг тань дээр баарыг юм тийм. Ерөөсөө л хүүхдээ нөгөө хормон дээр нүг хилнэ гэдэг чи өөрө баг ховжааны асуудал болдог. Тэгээ одоо ингээ харахаа манай өвөө одоо ингээ 80 гарч шүү дээ тий. Дүнгүүт ингээл бүр амьдрал амттай бол улам цаашаа ингээл ажиллаа л байгаа хөөхгүй одоо тэгэл өшөө их кино киноны санал авдаг бол ингээл яваал тэгээ өвөө нь одоо таг дээр ингэчл
дараа жил ингэчтэй мэгчтэй ингээд байгаа хөх. Тэг үнтер чинь 80 гарч байгаа. Танаа үжи баг хойлын зурваар гарчад байгаа үстэй. Тий. Гадагшаагаа зөв кинонд л яваад байгаа шүү. Оросын кино минунд яваал тэгэл өшөө нэг ингэчмээр байна гэх юм болчиход байгаа. Тий. Тэр чинь нөгөө одоо нөгөө тоо чинь өөрөө нэг тийм чанарт нөлөөлөхөй болчиход байгаа хөх. Ер нь бол тэгэхээр яг нэг одоо тэд түрээд явна гэдэг чинь тийм баримжаасан тоо аль болох ер нь бол уртл нас. Гэхдээ яг 100 хүрээд яг ингэ нөгөө өөрөө мэдрэлгүй олон настай болоод ингэ хэр чинь бас жоохон дэмий. Харин тийм. Тэр үеэрээ харин яаж ч нэг явчихсан. Манай ээж мэж чи одоо 50 гарчаад өшөө хилээ сайжруулж өшөө юм сураад ингэ суугаад шүү дээ. Тэгэхээр амар сонир байгаа хөөх. Наа нөгөө одоо ээж чинь тийм шалгалт үүнээ суугаад байгаа. Нөгөө би яагаад юм дөрөө одоо сая бид нэг Америкт очиад нэг энэ хүмүүстэй ингэ ажил хийх гэж яриад тэг тийм нэстэй ингээд нэг хамтарч ажиллах шиг хүмүүстэйгээ би зүгээр л ихгүй нөгөө би ингээд юм ачаалтаа тоглож чадахгүй. Манай хүү мүүгийн хуур аймаг шүү дээ. Нэг өдөр нэг хотод явж байгаа шүү дээ. Тэрний шиг би тэгж аймаг тоглож чадахгүй. Би чи яагаад гэвэл гөгшин настай одоо наа чинь би дунд нэг 2 хоног амрах хэрэгтэй мэрэгтэй гэдэг юм тоглолтын хуур ярьж байгаа байхгүй. Тэг би гөгшин гээ хэлчихгүй. Тэгээ байсан чинь нөгөө төр чинь хоорондоо юм жиний жиньсэнөө ер нь бидний хитнэстэй гэж бодож байгаа гэдгсэн чинь нэг нь 74-т нөөс 85-таа шиг нөө. Тэм хүмүүс одоо шоу урлаг одоо яриа явьж байгаа хгүй. Одоо эдний амтгийн ингэн тэгэн мэгэн гэж ярьж байгаа хүмүүс нь тэм хөвгшин байгаа хэрэг. Оюун санаа амар чухал гэж хэлээ. Амар чухал. Би хөвгшөлтөө гэж зогсоолчихдаг шүү дээ хүн өөрийгөө. Шинэ юм сурахгүй гэд кодч үгүй юм бэл. Үгүй юм бэл. Тэ яг нөө. Би л яг сүлд яг ойлгоод анзаарсан юм нь яг тийм л яг хүн хүнийг илүү одоо юм. Сайн нөгөө чанартай гэсэн шүү дээ. Чанартай аз жаргалтай амьдрахын гол зүйл бол мөрөөдөл зорилгол юм биш. Тэнгүүд одоо ингээ яг шинэ зорилгоуд бол тэ ээж нь авч байгаа. Урдаа зорилго тавиад байгаа хөөх. Сониуч байдлаа. За дараа жилт хэрэгдэх чинь энийг тэгсэн. За тэнгүүд ингээ би энийг яа гэвэл. Тэнгүүд ярэ. Ярэ. А тэр бүхэндээ одоо хүрхийн тулд хамгийн гол нь өөрөө ирэх хэрэгтэй тий. Өөрийгөө л өөр хүн амир харилцаж явах гэсэн юм шиг байна шүү дээ. Сониуч дээ. Дараа нь тэгээд эрүүл мэнд тэгээд дараа нь нөгөө сониуч байдал мөрөөдөл мэдээж эрүүл мэнд байхгүй бол хэзээ ч эндэ хүрэх чадахгүй шүү. Сониуч байдал алдсан 25 та залуу хүртэл би мэднэ. Хинч тэрийг харсан 40-тэй мөчтэй л гэж харна. Төрийн албаар 18 наснаас эхэлсэн 26 үрээ явж байгаа хөөх. Хэцээ. Тэгэхэд тэгээд юусэн өөр шин юм сониучрах биш. Ганц боддөг юм нь яг энэ би энэ одоо энэ нөгөө нэг карьер гэдэг юм аа. Энэ яг нэг баг мухагаар ярил цүнх хэрэг чигдэг юм байна л. Хүшээ аж дээшлүүлэхүү гэдэг нэг юм л батцсан ингээд өөрөө коотлцсан баг. Тэгээ анзаарна. Өөрөөс нь өөр урлаг соёл юм ярих бүгдийг үгүйсгэн. Хачин хачин гэлээс. Яг ингээд коотлц. Тэгээд тийч энэ тэгэл надад сайн олон дүү баг. Яг нэ оюун санаа хөвшөрсөн боловч би энэ залуу байв гэдэг шиг юм байна шүү. Энэ бол амар зарим залуус хөдөлгөөтэй амар. Алаа байна юм сонирхолтой санагдтай юм тэр нэг. Одоо саяны 25-та хүн болов яг ингээд зориглог нэг аяа уутгартай зоригтой ч гэдэг юм уу байж шүү дээ. Тэр шиг одоо нөгөө талд нь хит их мөнгөтэй хүн. Тэрний сонирхол юу байдаг бол бүх юмтай надаас нэг хэдэн жил дараа асуувал. Тэр яа юу сонирхоход тэгэл дахиад дэшегээд л төвшүүд байгаа штэ. Байгалах та тийм байгаа штэ. Тэгэл магадгүй уус төр тэгэл а энэ дээр хата Elon Musk-ийг л бодчих. Амар ингээл тэр бумтан штэ тэгэл Марс руу очно л гэж хэвчээ. Зоригонд ингээд томроод байгаа. Тэгээ өшөө ингээд ирэлхээр л лээд байгаа байхгүй. Тиймэрхүү юм бас байж. Магадгүй та тэр чинь бол та магадгүй тэгэл бод руу явнаа л гэж ярих юм бид лөө. Тэсний нөгөө дэлхийн гаргаа өөрчлөх гээд ингээд Марс царс гэж яриад үзчих. Бид нар нөгөө уухийн зам твийн араа одоо гаднаас хайр гаргаас амтын ирэх юм бол баг сонсгоч болоо дэлхийд ч юм бол нөгөө сонгодог зохиол яваад байгаа шүү дээ. Бетховны 2-р симфоник сонсгоно гэдэг байгаа шүү. Манай Монголоос бол юу байх вэ гэхээр юу уухийн зам твийн араа баггүй. Тэгэхээр японочдын найруулгаар хийсэн нь одоо Норбонцлогын дуудыг а тэрийг сонсгох юм бол шинэ галактик молактик болоод ингээд дэлхий харуулах гэдэг шүү. Тэгсэн чинь бид нар бас тэгэл байж байгаа л нэг юм уртын дуу байвал гэд мен ан дуун болромаа гэд бид нар чиж байгаа нэг олонгуу далаа гэдэг дуу хийгээд тэрийг ингээд анхны фантаз гэд ингээд нөгөө бүр ингээд
газрыг хөрснөөс ингэж одоо нэг юм гараад те тэгээд ингээд нэг агаар мандал руу дээшээ яваад өвс мөвсний дундуур яваад тэгээд галактикаас гараад Марс дээр очичаад тэгээд буцаад дэлхийн рүү ингэж орж ирээд тэгээд нөгөө ихэнх оюу пуучин чи одоо ингээд юунаар бодож байгаа юм шиг лээ шүү дээ. Усан дотор газарддаг. Тэгээд нөгөө ширэг гэдэг нь шүү дээ. Ширдэг гэлөө. Нөгөө голын ирэг дээр байдаг. Ширэг. Тэгээд ширэг дээр ингээд зогсож байгаа юм ингээд тэр дуу тэгж өндөрлж ийн гэдэг маягтай агуулгаар нэг уртын дуу ихгүй. Тэгээд тэрэндээ харин нэр өгс нөгөө нэг чи олонгуу талаа гэдэг дуу. А тэгтээ бидний зорилго гарцаад ирж байгаа болохоор тэнш нэр өгөх болоо. Тэгээ манай монголчин бас Марсын тухай ярьж байгаа болохоор бид нэр Марс гэдэг өгчий. Chill Out альбом дотор уртын дуу тэгээч. Магадгүй Elon Musk шиг хөгжмөрөөр гарцаад ирж байгаа байхгүй. Тэгж агуулгаар бодож хийгээд тэгээ тэрийг одоо өөрсдийн төсөөллөөр бол тийм байна. Яг тийм клипийн хийж чадвал магадгүй яг тэр бидний харсан нүдээр хийвэл тэр харуулчих аргагүй байхгүй. Сонсгол бол хүмүүс ярьж өгөхөд маш орчид хүрдэг байхгүй тийм үү? Стрессээс идэвч дуусахгүй бол нэмээд ахаа стресс төр юм асуусан. Одоо тэгвэл хайр дурлал эсрэг хүснээсээ стресс ч юм даа нар. Одоо энэ ч төрөл төрлийн насны хүмүүс байх л та. Тийм байх байхгүй. Байсноо тийм үү? Бас байх байх уу? Би бол яг ойлгохгүй л байна. Эсрэг хүснээ эхнээсээ стресс гэдэг нь тийм. За за одоо тийм байж болно тийм. Юу тийм нөгөө үзэл бодлын хайр сэтгэлээс одоо шаналуу шаналуу гэсэн. Шаналх чи өөрөө дотор хэд туу. Ерөнхийдөө ойлголтой бро. Өөр нөгөө манах хамгийн удаан явсан нь ер нь л хамгийн дээдлээ нэг сарын аялын тоглолт байдаг болохоос уртаар байдаггүй. Тэгээ бид нэг хятад нэг удаа 3 сар болох гэж очсон байхгүй. Тэр 2 сар болоод жинхэнэ нөгөө нэг шаналлч нь яваад гөр байлхав байдёг. Тэр зүгээр яг нэг юм байсан. Бүтэн өөр бусдаар гэр бүл дотор бол мэдээж диско шүү дээ. Өдөр болгоно хэлбэлсэн шүү дээ. Дискогүй ер нь ховор шүү дээ. Тэгм бол тэр чинь нөгөө хөрцөн харьцсан тий. Энэ хүн яаг нөө энэ яад яам шамаагүй гэж бол харьцсан хөрцөн болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингэж л байгаа болохоор тэгээд бас болоод байгаа юм байлгүй дээ. Тийм ээ тий. Яг хөө зарим хүн өөрөө тэрэн дээр хяндаг болчдөг. Тийм сурчдаг байж болох уу? Болно шүү. Одоо шил бас нэг талаараа би бол их залхуу болохоор одоо нөгөө хүчээ үзэх гэдэг шүү дээ. Ямар нэг юм дээр маргаан гарахад дээр нь гарах гэдэг шүү. Давхах гэдэг шүү. Давхаас залхуу өрөөд байгаа байхгүй. Таарлаа гэж. Ер нь тэгчээ. Дууд өгчөр айн амар тэгээд. За цэгэл. Ямар ч хариу үйлдэл байхгүй тэгээд тийм ээ тийм гэдэг. Дээр нь гарлаа одоо нэг юу гэдэг юм би одоо хэрүүл ам хийгээд дээр нь гарлаа ч гэсэн ая хагарсан л бол тэр ая буцаад нийлэхгүй байхгүй хагарсан дэмжин тэгэл хагарсан нэгэд хайчааж тэгээд дээр нь гарах гэх юм бол ялангуяа эрэгтэй хүний талаас тэгээд ер нь тэр стресс тэр хоорондын мархан дуусахгүй юм байна дуусахгүй шүү тэгвэл одоо ямар хүн байвал одоо эмэгтэй хүний юу хардаг вэ гэх юм уу эсвэл эмэгтэй хүний ямар зан чанар байгаасэ гэж үздэг вэ гэтэсэд өглүүлчихвэл яг уу. Ямар зан чанар юу нэ? Байгаасаа. Тэгээ хүмүүс юу нэг хөвчлэн эмх одоо хажууд байгаа эмхтэй үнэ тухтай байлгадаг тийм одоо зан чанартай байхыг илүүд үздэг юм санагддаг. Байглаасаа ингээд эмхтэй. Тий, одоо ингээд завоогоо тахгүй тий ингээд их чөлөөнд нь халдаад байхгүй гэдэг ч юм уу. Эсвэл ингээд баян 20 цагтаад байхгүй. Хүсэл нөгөө хоббиг нь хязгаарлаад байхгүй. Ингээд чөлөөтэй гаргадаг байх хэвээр юм. Эмхтэй талаас нь уу? Тий. Тиймэрхүү одоо эмхтэй. Өөрөө юу нэг хэл тийм бий. Би харин зүгээр асууж штэ даа. Аа, эмэгтэй тим гэж юу? Тийм, юм ямар гоо зан чанартай одоо эмэгтэй үнэд хардаг вэ? Аа. Жишээлбэл би тийм хасан юм. Тийм юм амар боддог байсан. Тийм. Одоо ч нэг алын үс хэлжтэй. Одоо ялангуяа сүүлийн нэг хоёр жил бүр тийм биш болсон бэл. Тийм үү? Цаанаасаа. Тэгээд юмыг хүн өөр ухамсарлаад апдейт хийгээд нэ гэдэг шиг л байна. Залайлаа гэдэг нэг яг нэг тийм хэцүү шаналж байгаа юм шиг үе байсан. Гэхдээ одоо л хэрэв Аргентин юм тэгэл юу ч болж чадсан тэгэл одоо брогийн хэлтгэр бол тэгэл залхуурдаг болсон баг. Юу амар жохол болсон. Зориг юм өрөөд л тэг амьдралын хим аяг надад харж байна гэдэг нь амар жохол. Тэг одоо миний явж байгаа замтай хүлэн нийлэх нүү нийлэхгүй нүү. Тэгэхгүй одоо нэг нь ингээд одоо имч ч юм уу тэгэсгүй бол
цагтаа ч юм уу тий бисг бол ингээ ол өөр өөр тийш ингээ олон орноор явж тэгэх юм тэр хоёр хүний чинь ингээ хамтан амьдрал гэдэг юм баг байхгүй эсвэл чиний юунд нөлөөнд автдаг байж болохгүй юм эсвэл автдаг байж болохгүй ер нь өөрчлөгдөж аль нэг нь нёгийг дагаж хувьсэн ш тий хувьсдаг байх хэрэгтэй гэдэг юм шүү юу нь бол тий надад таарахгүй бол хэрэггүй юм уу тий яг хөө амьдралын хим аяглахгүй одоо өглөө хамт сэрдэг ч юм уу тий окей за өдөржи унтдаг эмхтэй байе гэж бодъё л тэ тэрийг чи өөрчлөлтсөн байж болдог уу өөрчлөлт тий тэгэд зовоогоо өөрийгөө зовоод нээч зовоогоод явах юм. Адилхан гоонууд байдаг шүү дээ. Чиний хараа бол зүгээр. Ер нь сонирхол өөр болоо гэж юм шүү дээ. Одоо чиш нэг юм фитнес гэх юм уу, фитч гэх юм уу нэг юм хим маягийн амьдрал тэгээд нөгөө эрүүл зөв хоолт юм гэж яхаад хажууд мах чанаа зовоод байдаг. Гүү яг адилхан тэр чиглэлийг дахин хагаа. Тэг хим маягийн хувьд ойролцоо тийм үзэл бодол байхад болохгүй тийм ойлголцоод илүү амархан. Тийм. Тэгэхгүй нэг охин шүн сэрчээ дойлоо хоёлаа бүүргэр идэх гэдэг л хэцүү юм байна тийм. Үгүй яг хаа тийм хань хэцүү. Наас тийм. Дандаа ингэж амтдаг шүү. Өдөрт 8 цаг унтах гадсэн чи шүн нөөдөн зурагт үзээ бүүргэр идэх хэцүү юм. Хаяа нэг 12 цаг унтсан шүү. Тийм тийм. Хаяа цов идэн хаяа бууз би битүү олон домоо. Тэгтээ хаяа үнэхээр буузт мэр санагдаж шууд идэв. Өөрийнхөө одоо тэр юу хүсэж байгаа мэнэ ингээд амар хүсэж байгаа мөн ингээд үгүй би тэглэмтэг гэж болохгүй бол тэгэх юм бол сэтгэл зүй жоохон юу болчих юм шиг байлаа. Тийм болохоор яг хаяа яг ингээд те ингээд идмээр байвал жоохон те дарс уумаар байвал уугаад ч юм уу те. Тэг жоохон орхоогоо дараад тэг явж. Юу нэг өөрийгөө таньж мэдхийн төлөөл амьдрд юм лээ шүү дээ. Яг өхөн хөтлээ яг ингээд байлаа шүү дээ хэрэгс чи үлдсэн гэсэн. Үгүй ээ. Хүмүүсийг хараад хүмүүсийг хараад байхад тийм. Нандаа энэ дээрээс яриад. Асан чанарыг олдлоо. Одоо л. Үгүй зүг систем юм яа таа. Нэ. Зүг л түрүүний нөгөө нэг юм тутагаа ингээ хайгаал чи мэдээ. Эмхтэй нөгөө хүний эмхтэй хүний нэг ямар зан чанар шиг хүний юм ямар эмхтэй гэдгсэн шүү дээ. Тий. Тэгээд нөгөө ингээл гойго онлоод гойго дэвшүүлж тий. Тэнд бол үзэл бодол үнэнч бишээ. Хим маяг аталхан байх мэх гэд. Тэгэхээр ер нь хамт одоо эмхтэй эрэгтэй хүмүүс хамт байгаа бол би биенийхээ эрх ашиг нөхөх хүндэтдахгүй. Дээрээс нь өнөөдөх нь өнөөдгөө давуулаад байхгүй л байгаа. Хязгаарандаа л байж байгаа юм хэрэгтэй байна. За ер нь тийм. Тиймээд. Хойлоо гарч ордог бол тэр хязгаар нь яг тэр цагтаа дуусгаад ирдэг. А тэр нь өөрөө бас магадгүй эсрэг хүснэг ажил төрөл одоо ямар нэгэн холбоос холбоо байж байгаа. Тэр хязгаарыг давж хөшөө гүнзгийхгүй хязгаар нь чаддаг л байх хэрэгтэй. Тэгэхээр л аль аль нэг зөрчилгүйгээр ингээд юу н болцгоод а зарим одоо эмхтэй хүмүүс магадгүй би тийм бай ямаар одоо жишээл Instagram гэдэг нэг тал дээр хортой зарим нэг гэр бүлд хортой юм байгаад байгаа байхгүй Facebook гэдэг хоёр тий нэг хүн одоо эхнээсээ 1000 цэг өгчжээ гэхэд тэр чи бол амар нөлөө. А тэр мэр бол аюу хэцүү. А тэгээд нэг удаа нэг цай авчиж өгснө нөгөөтэйгээ пак гэдэг юм уу. Старччдаг юм уу тий. Нэг удаа хоолж өгөн удаа нөгөөтэйгээ хайр даад гэл ингэ тавьчихдаг. Сайн нөхөр их нэрээ. Тэнгүүт тэрнийг доор нь магадгүй ажил төрөл нөгөө нэг орчин нөхцөл нь янз янз болохоро тэгж чаддгүй хүмүүс байгаа шүү. Унаачиг бүр хоол анханасаа бүр хий дургуу гэд би зүг идэх дуртай гэд би өндөгч шаардгуу гэж дайрсаар хагаад одоо хүртлэх энүүр амьдарч байгаа хүнтэй заавал намайг хоол хийлгүүлэх гээл те тэрний гоё ихнэр нь нөхөр нь гоё хоолыг төгсөйг энэ дэр намайг аваачил оруулаад байвал айгу надад тань хэвчих واخхой тэгэхээр энэ ингэдэггүй юм чигээд тийш мэшин тэгэл болчих واخхой тэгэхээр 50 болчих واخхой тэгтэн хүний хүсснийг хийгээд тэрнээсээ кайф авдаг хүн бас байдаг байга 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 жишээ манай нэг ганц хоёр найз бай бас уулын ингээ ерөнхий харуул гац би юм шиг л те гэхдээ ер нь айгүй их дуралдаг. Тэр болгондоо бэлэг өгдөг. Тэгээ уулцсан тэр юм ихтэй хүснээр нь байлгадаг. Тэгээ ингээл тэгээ ингээл заримдаа би юм шалтгаад чи ингээд чи бүр айгүй амар дурлаа л тэгэл зүгээр харсан болгондоо ингээл бэлэг сэлтгүүл чи ер нь ийм юм а те гэл. Нөөдх нь ингээд нэг дүнгэж уулзж байгаа хэрнээ чи тиг гингүү ингээл тэгж мэгэл тэрэндээ ингээ амар инээж жаргалтай байж байгаа. Тэнгүүд мань эндээс кайф авдаг байхгүй гэдэг. Гоё тийм залуучууд бас байд юм бил. Тэгээ өөрөө гоё байгаа л тэгээ гоё л. Тэ, тэ. Тэгээ мань яг ингээд нэг эмхтэй хүнд юм өгөөд тэгээ хэлсэн юм нь биелүүлэхээр тэрэндээ би өөрөө амар гоё байгаа гэдэг юм аа гэл. Ийм хүн тэрийг хажуу талаас нь очиж тэгж болохгүй гэж л
тэр хүний хувийн орон зайд орохгүй байв. Тэгэл дабалал тэгэл за за гэл тэгэл орхичих жоо. Тэгэл ерөнхийдөө бол тэгэл хүмүүс чинь янз янз л юм байлээ шүү дээ. Тэ. Олимор урттай бүнт гэдэг тэ. Энэ олим үгүйсэхгүй байх л хэрэгтэй шүү дээ. Хамгийн гол нь нэгийгээ давж гарахгүй байх гэж ахын хэлдэг бол нөгөө нэгдүгээр нөгөө нэг яг бас ойлгоод авчих хэрэгтэй мэдээлэл байна. Нөгөө зарцаа намжил буцахтай юу сурна гэдэг шиг л. Тэ. Ер нь бол нэх маргалтад ах хэрэггүй л байна. Манай үе чинь нөгөө яг нэг анги дотор одоо 20 30 хүүхэд байхад талаас илүү хувийн салалттай нийгэм баггүй. Тэгээд тэднэрээс нөгөө нэг годомжинд гарсан марсан гэдэг нөгөө орцонгол руу гэхэл нөгөө манай үе чинь өөрөө тийм хүнд хүүхэд нас чинь бол бас супер супер үеэр ингэж үзэж байгаа шүү. Тэгэхэд тэрнээс хараад одоогийн бас нөгөө магадгүй статистик тоо одоо яг ямар байдэн тий. Залуу насны дээр нэг сайхан хүмүүс хоорондоо болоод ирсэнээ дахиад өөрөө төлөвшөөгөө үүж дахиад нэг хүнтэй суугаад тэр нь дараагийн хүний сонирхол явчих чинь гэдэг чинь өөрийнхөө эхлээд одоо таны хэлдгээр бол өөрийгөө тань мэдэх хэрэгтэй. Өөрийгөө магадгүй ингээд урт үртэй хүнтэй уулзж үзмээрэн үү, богино хүнтэй уулзмаар, халзуу хүнтэй уулзмаар ингээд магадгүй ингээд нөгөө нэг одоо өөрийгөө таньж таньж хагаад магадгүй за би ийм юм сонирхдаг юм байна. Дойч шиг би ийм фитнес маягтай хүнтэй бол очир олж боглох юм байна гэдэг шиг ийм онлоо бариад авчихаар тэгээд цаашаага бол амьдрал арай өөр явах бах. Одоо тэрнээс наа хүүхэд насны дээр жинхэнэ сайхан хөлөөрөө толгоогоо ийгээд сайхан ингээд явж явах хэрэгтэй байхгүй тий. Таны статистик жахаа сайн бүгд яг тэнцүү байл. 80 90 2000 2010 23 нөө тий бүгд тэнцүү л юм. Ер нь их юм зүрс юм байхгүй. Бүгд гэр бүл салгалт. Ядлахаа. Тий. Тоон яг ингээд харахаар ингээд өмнөх оныхон бага юм шиг хэрнээсээ яг хувьчлахаар одоо 20 оных нь одоо одоогийнх нь их тоотой. Тэг өмнөх нь бага тоотой. Тэгтээ хувьлахаар яг тэнцүүл. Яг 30 эдээс 40 гэдэг. Тэг нөө Европ одоо гадныхын чинь тэгэл 30 гараад хүнтэс удаг мудаг гэд тэр нь ер нь аягүй зүг байгаад байгаа. 40-с эхэлж амьдрал эхэлдэг ч гэсэн тий. Тэр чинь яг нөгөө бүх юмаа үдцсэн болохоор хорн гарцсан одоо ч гэсэн жинхэнэ яаж кафтай юмнуудыг хараа биес суул тавьчихгүй байхгүй түрүү ярьчихсан. Тий, тий, тий. Ваа 40 айгу ах 40-өөр юм байна би болоог юм чинь гэнгээ. Тий, тий, тий. Дээд л жос. Хүний чинь нөгөө нэг ирээдүг гэдэг нэг цаг хугацаа бид нэг ярьдэн шүү дээ. Ирээдүйд би тийм хүн болно гэд. А тэнд хүрэх гэж байгаа бол өнөөдрөөс ихтэй ингэж явж байгаа тэнд хүрэхгүйгээр шууд маргааш ноцлоо. За өнөөх шиг хүрээд ирэх хаалга хонголоод орох гэж байгаа юм шиг. Байхаа зарим хүмүүс хүний яриаг сонсч тэгж удаад байгаа. Тэнчээс тэгж тэгсэн 40-оос тэгсэн гингүүд а болоогүй юм чигээ 40 хүртэл дампуурна гэж юм зүгээр сууна гэж удаад байгаа юм. Чи янз бүрийн юм трай хийж байна. Хүн болгоны амьдрал өөр, тэгэл таймингос өөр шүү дээ. Тэгэл магадгүй би маргааш нэг хүнтэй таарчих юм билүү те. Тэгээ би одоо жишээл анх одоо дуу хөгжим сонирхол солил сургуульд ингээд ороод тэгэл тэнчээш нөгөө нэг дуртай дургу хөгжим сураад баахан болоод явж байгаа шүү. Тэр 22 20 одоо 18 та оргил одоогийн 40 та оргил хоёрыг оргил бий болгож байгаа хгүй. Тэрний ингээд хийжсэн юм тэр шүн оройг үзтгсээр хагаад өөрийнхөө хоббигоо олж аваад те одоо ингээд юм хамтлагтаа бол ингийн тгийг мөрөөдсөн тэр амьдрал ингээсээр хагаад одоо жишээл намайг бий болгоцсонтай адилхан зорилгыг бас тэгээд тавьсан бол тэрнээсээ баг багаар ингээд явж хагаад нөгөө ирүүл хүн чинь одоо л гарч ирэх гэдэг байгаа хгүй те. Өдөрт дураараа юм эдэж уугаад ингээд дураараа биеттэй байж эснэ ирүүл амьдралын тухай гинт нэг өдөр бодож болохгүй байна. Баг багаар ингээд ингээд явж байгаа ирүүл болж байгаа шүү дээ. Заавал нэг ер нь Монгол зам баг тийм баха ингээд харж хат ямар нэг юм өвдөнгөт за одоо ирүүл амьдралтай бол одоо болчлоо шүү. Илэг хатурцсан байна ирүүл амьдралтай бол ингээд гэдэг юм. Тэгээ нэг өв сэлэнгууда амдрэ ирүүл амдрээд байгаа байхгүй юу? Тэр чинь нэг айгу хотл олцсон. Одоо нэг юм хаан мөрөгчд а хаан ийсэн бай. Уу ямар сайн байдаг юм. Алчаал яадаг та. Одоо хүртэл зарим монголчууд тийм эсвэл одоо энэ чинь за залуучууд одоо гайг болж эхэлж чи. За 40 40-д настай залуучууд бас эхэлж байгаа. Ингээд ер нь жилдээ 2 удаа ч юм уу ингээд бүтэн үзлэхт ороод өөртөө анхаардаг болж эхэлж чи. Тэрний өмнө ямар байсан бэ гэхээр монголчууд нэг юм өвдөхгүй бол зүгээр энэ да гэж яваад дий. Заавал өвдчихэж тулгачихэж нэг юм болдог. Тий. Тэр бас супер шүү дээ. Сайн дэхтэй манай нэг найз эмнэлэгтэй болж ижил яг наад хурч явчихлаа. Аха. Жил нэгөөс хоёр удаа
нөгөө чихнээ сонх ууж очиж байгаа бол та. А энийг машины хайрлагтайгаа адилхан өөрөө хайрцах хэрэгтэй юм шиг. Машинээс яг дугаараа одоо юу гэдэг нь 3-ын тавар дуусмал 3 сард үзлэгт орох хэрэгтэй гэдэгтэй адилхан машины оруулсан өдрийнхөө маргааш нь өөрөө оруулцдаг нэг юм одоо бид нар тийм соёл данс байхгүй байсан. Одоо би болгох гээд үзээд байгаа байхгүй. А тэрийг нөгөө нэг бүр илбэг болгоод ойрхон болгоод заавал улсаас бааханд нөгөө цаг маг аваад ингээд хизүүлээд байхгүйгээр хувийн эмнэлгүүдгээс соёл нөгөө юу бид сонголттой болж эхэлж байгаа болохоор энэ магадгүй өнөөдөр эхлээд явах юм бол ирээдүйн нэг 10 жил дараагаар манай монголчууд нэг яг парк шинжилэлт хийдэг шиг нэг юм апдейт хийгээд байгаа нэг уйралтай л болчих л байх л та. Тэр нь цагаан сарын дараа л байх бах. Гэтэ цагаан сар нэг сар гаргаад бол шал худлаа үрдэн гаргах тий. Харин тий. 24 оны зорилго юу вэ? Батака. А зорилго? Тий, юу нэ ойрын хугацааны юм уу эсвэл юм төлөвлөж байгаа юм уу юу байна? А одоо өөртөө л ярих юм бол нэг юу л байна л да. Өөрийнхөө хийж байгаа юмнуудыг одоо илүү арай ондоо төвчөнд авч тий. Одоо хуучин шиг юм ус хийгээдч болохгүй шүү дээ. Тэгээ жоох ингээд дэшлээд авчих дахиад явдаг тий. Одоо энэгээс тодорхой хэмжээний мөнгө олоод ивэл а энд бас нөгөө мөнгөө ингээд зарцуулж эхлэе тий. Имлүгэ тодорхой хэмжээний одоо тодорхой хэмжээний мөнгө хайж эхлэж байна. Тэгэл одоо мэдээж хийж байгаа юмныхаа л төвшингэл одоо сайжруулах хэрэгтэй байна. Тэгээд мэдээж хууны жоон жоо хөвчлийн юм уу угаасаа хүн хөдөлгөөнт тоох тэгэл юмыг ингээд сураал явуулчихдаг шүү дээ. Хүн амьтантай танилцсан гэдэг чинь бас бас гоё. Эм 23 нас. Аа. Тэгээд 24 шүү дээ. Коп 24. Одоо сад нэг байна нөө гэх юм. Яаж ч түрүүн бас цамаг явуулсан тэрийг. А яа энэ жил нөө видеоны ажлууд л их байна. Видеоны ажлууд тэгээд 3 дахь альбом руу нэг 100-ы сүүлээс нэг орж ирэх байх та. Альбом руу яаж тасах чинь? Өө тэгэл яг тасдаг шиг стример. Бодит мэддэг. Бодит юм уу байх юм уу? Билэгний хэд юм арах юм. А дандаа нэг. За энийг нэг уучрал та энийг тэр энэ. Хүмүүс ч одоо цонгон дээрээ заавал тэгдэг байсан. Гоё гоё юм яг хаа. Хянз юм гараа. Тэр бүрдэл тэгээ гоё юм болох л шүү. Тэг би ч бас нэг хүн амт тэгээ нэг хийх гэж байгаа юм яриад идэв юм. Монгол төрөн цом хэр юм бэ? На өөр хүнээс суусан бол бас ондоо толгох тий. Миний хувьд бол яг хөө даагүй. Яг одоо яг стример сонсдог яг 5000 хүнтэй. Яг сонсогч нар яг 5000 сонсогч нар л байна. Стрим гайгу болоод байгаа. Бараг л сүүлийн 2 жил л байна. Тий, Монгол төр ийм үсгэ бас өөрийн юу таа. Тий. Тэмисикийн таамаад ч гэсэн яг ерөөдөө харахаар баг ойрлцсон шүү. Тэгэхээр ер нь бол таалагдчихсан шүү дээ. Окей, за хийсэн юм маань яцсан 50000 хүн төрж байгаа юм тий. 50000 ч одоо 1% төрөх үү? А хүрхгүй мэн тий. Арайчс 3-800000 хүн шүү дээ. 50000 ч гоё шүү дээ гэдэг тий. Тэ. Даг. Яг ялангуяа стрим дээр гэдэг чинь тийм шүү дээ. Тий. Чанартай сонсогч наа гэсэн үг шүү дээ. Монголын CD Pens одоо нөө Pens иргэд ороод ирсэн. Pens-ны юу чинь ихэнх тоон 500 шүү дээ. Тэ чи тэрнээс давчаад шүү дээ тий. Займар уу. За юу Pens-ний юм бат яа. Pens. А YouTube-ийн Pens сонирхдаг хүмүүс одоо нэг Монголд одоо Pens гаргаж байгаа хүмүүсийн одоо хамгийн ихдээ гаргадаг байсан тоо 500 ширхэг Pens гаргадаг гэсэн байхгүй. Сараа хичээс ахуулаад 1000 руу орж иж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн чинь бол баг Pens гаргахад 5000 хүн гэж явчих гээд шүү дээ. Тийм Pens нэр оч ирж байгаа юм чи. Би Pens тоглоулагчтай болсон шүү дээ. Энэ жил. Гэтэ Pens ахгүй. Гэтэ тэгсэн чи манай нэг найзад болохоор Pens тоглоулагч байхгүй, Pens нот нь ал байгаа гэж тэгсэн. Тэгээд ерөөсөө энэ яг Pens мэн за одоо яах юм бэ? Оо бог намд яах юм манай тий. Тий, тий. Аа Pens нэг өдөр төлөвлөж байгаа. Тийм байгаа. Гэтэ нэг ч Pens ахгүй. Ата Pens овин өч. Оо хүмүүс харж байгаа Пенцтай тоглолцож байгаа юм. Дээ. Танаас ямар Пенц байл голно? Пенц ч бас хөрхөн үнэтэй шүү. Тий. Тий, үнэтэй хобби юм л шүү дээ. Тэр чинь. Нэг нь 200-300 мянга. Тэр нөгөө нэг одоо нөгөө бүр анхны нөгөө ярьжсэн сэдв байхгүй. Нөгөө дуртай дуу хүүхэд насндаа сонсож нөгөө Beatles, Rolling Stones энэ төр нь Пенц дээр орж исэн. Манай ах нар жоохон ингэ нөгөө тогтоод ирсэн. Нөгөө энэ үгдэг одоо нөгөө 88 одоо үгдэг тий. Бизнес хийгээд ирсэн. Тэр нь болж байгаа болохоор
одоо яг тайван гоё сонсож хөгжим сонсож цаагаан нөгөө залуунасаа дурсаад бас нэг кайф болчиход байгаа хгүй. Тэр хэрэгцээс болоод нөгөө шин одоо манай пенз гэдэг нэг юм хобби ороод ирчихэж байгаа болов уу гэж бодоод байгаа. Ах нар нөгөөдгөө сонсоод нөгөө дэлгүүрүүд нь нэгдэж ирээд тэр сүлд тоглолч нь орж ирээд тэнгуутл чинь одоо шин уран бүтээлүүд чинь пензэн дээр хөвдөж гарч байгаа хгүй. Бид нэг 16 онд гаргасан альбомоо сая 20 онд пенз болго гаргаж байгаа. Тэгээд бас 500 гэдэг чинь одоо бол сүлийн нэг 10-20 дэлгүүрт байгаа. Тэгэхээр чинь энэ нөгөө нэг нөгөө одоо таны үеийн чинь болохоор лайвер зацаад байна шүү дээ. Одоо нөгөө Spotify юу муугар гэдэг шүү дээ. А энэ чинь одоо жоохон хоошоо нас чинь жоохон яваад ирэхээр айн эргээд харах чи юу ч аахгүй. Бүх юм агаарт дээр байгаа байхгүй. Тэр жоохон нэг харамсалтай санагдаад байгаа байхгүй. Бит юмыг бас авч үлдээ. Битээр байвал одоо ингээд үн тэнтэй байд юм лээ тий. Саяхан одоо манай баажи сая нөгөө гэртэ юу гэдэг байхгүй. Оржсон тоглолтуудаа ингээд нөгөө подкаст болгоод подкаст ингээд жаазлаа тавьсан байхгүй. Тэр хамт зург мөрөнөттэйгээ мандат зандаттай хамт. Тэрийг ингээд харахад бас гоё харагдаж байгаа. Сонин дурсамж байгаа байхгүй. Тэгээд анхны оржсон тоглолт гэл сая тэг нөгөө татар гэл ярьжсэн шүү дээ. Тэгсэн чинь сая нөгөө манай нөгөө татарын менежер залуу орны өмнө шинэ жилийн бэлэг гээд айгүй гоё юм ханы юу авцраад өглөө дурсгалын юм ингээд хамтдаа бүгдээрээ ингээд рекорд дэвтсэн юм шүү гэдэг чинь амар гоё санагдсан юм шүү. Би тэгэл хамгийн гоё гэсэн хандаа ингээд өгч байгаа юм шүү. Тэр чинь тэгэл тэгээс нөгөө одоо тэр нөгөө нэг агаард байгаа юу чинь нэг жоохон темирхөө багхгүй. Тэгэхээр тэрийг бийтэй болгож чадж байгаарай л гэдэг шүү. Яг бид нар одоо би жишээлбэл нөгөө хуучны школта гэх юм уу юу гэдгийг нөгөө Сидний үеийх байхгүй. Тэгээ Сидний чинь нөгөө яг ингэ цоглуулдаг байсан тий. Тэр школч нь ахны үед болохоор пенз олоо авчихсан. Одоо орж ирэхдээ пензнаас эхэлж байгаа байхгүй. Тэнгуут чинь тэр пензнарыг хараад тэр дууралтыг сонсгоч өгөрөө супер байгаа. Миний ойлголт пензыг тэгээ нэг шоумн. Энэ шоумыг би пенз гэж ойлгодог гэсэн байхгүй. Тэгээ би чинь нөгөө Малайз руу явж нөгөө пенз хөвдүүлэх гэж явсан байхгүй. Тэгсэн чинь одоо энэ Сиднийхээ одоо нөгөө аянуудаа авчихад 50 гуудаа шоум хийлгэж авангуудаа тэрийг пензэн дээр хөвдүүлнэ гэж ойлгоод байгаа байхгүй. Тэг чин 10 онд бонд төлөө тэг. Тэг Малайз руу шиг. Тэгсэн чин тэр нөгөө шоум чин болохоро шороо хог новшинд орсон болохоро тэр чин ингээд шороогоо хамаа яваад байгаа байхгүй. Тэр маш бохор хадгасны оо гай яваад байгаа байхгүй. Ер нь бол тэгсэн чин би тэрийг нь пенз гэж боддог байж мэлээ л дээ. Тэг өөрөө пенз гаргахтай яг ойлгосон л та. Тэгээд нөгөө янз янзын нөгөө туршилтууд хийж байгаа пенсний дууралтыг чинь бас бид чинь нөгөө ремастер гэдэг нөгөө Японд мастер ахиж хийлгэж байгаа тэгээд явсан байхгүй. CD хадгалт мадгалч бас чухал юм байл шүү. Чухал чухал. Би чинь нөгөө бас хайрцагндаа байгаа юм хайрцагндаа гэдэг чинь ч бас чухал. Би нөгөө нэг CD цуглуулдаг гэсэн 10 жил тахт. Дүнгүүт нөгөө нэг хайрцаг нь хаяад нөгөө нэг кейснүүд авчихсан. Тий. Тийшээ ингээ хийгээд идэг байсан. Одоо тэднийгээ гаргаж ирэхгүй юу? Зурагцсан болсон. Пенз мөнгө хоёрцсон. Пенз бүр маягтай. Нар руу харуулж болохгүй. Нарнаас хол нөгөө сэрүүн чанартай газар ч юм уу те. Бас нэг жоохон юм хан ман барацсан их ч тийм ээ. Одоо пенз цоглуулж эхэллээ гэхдээ тэгэл бүх юм яг хайрцагд нь харамхуй л байлгадаг шүү дээ. Тэр чинь ингээл ийл мэл ингээл гэж болох. Тэр чинь бүр алцгаар л та бас. Бэл имэйлээтэ бас тийм ахнар байна. Нөгөө уутнаас нь гаргаж ирэл те. Тоосноос нь ингээл тэр намжир өөрө 20-20 минутын давтамжтайгаар нөгөө нэг пенза эргүүлж тойруулж байгаа нь өөрө бас нэг тархины бяцлал болоод байгаа байхгүй 20 минут нөгөөтэй сонсож байгаа тэрэндээ нөгөө нэг гаргах нөгөө нэг юу бүх тухтай байдлыг нь бас өхөстэй байл хүн шиг гутал үртэл тийм би бас хальт гутал цуглуулна тэнгүүд амар гоё гэж бодож байсан зарим ховор гуталудаа би өчтөрөөс эхнээс нь гаргаж өмслөө улан салж тэгээд зарих нь ул хатчих пивэр шиг болчихж байгаа чинь тэгэхээр энэ чи хадгалтын горим гэж амар чухал байна CD-ийн дээр, пянзан дээр, бүх юм дээр биш. Хайр сэтгэлтэй. Аа. Аа яа яа. Пенц бол яг надад нэг гоё юм нэг юу сольж болтгоо. Тэгээд нэг дуулаад дараагийн дуу өөртөө гэдэг юм байхгүй шүү. Яг тухайн дуучныхаа тухайн артист уран бүтээлчдийн тэгдэг дууг ингээ бүтнээр нь сонсдог болохоор илүү ингээ ойлгохтой юм шиг. Ойлгох боломж өгдөг. Бүх сэдвийг ойлгохоор багчаа тий. Тий. Тэгэхгүй одоо бидний одоо яг лайв стрим стример ингээ дуу мөс сонсох юм бол тэгэл
Рэнд мөр гэл өөрөөр дууна тий. Одоо тэр пенс тоглуулагч нанда гой хөгжмийн системт хол тгүүл дүр аална нис. Хамгийн цэвэр дуурдаг юм. Тий нөгөө нэг спикер гой спикер авста мэлээ. Цаашаа орох тусмаа тэгэл нимгдэн л. Ер нь бол нөгөө ямар ч юм өнрөө нөх юм ба тэгэл лайл л дээ шүү дээ. Зүү хүртээр тусдаа нэг үн хэдэн доллар ч гэнүү тий. Пенсны дээдлтэнд тавьж байгаа бас нэг өндөрлөгч маягтай юм бас орж ирнэ. Тэгээл нөгөө спикер нь орж ирээ. Тэгээл нөгөө төхөөрөмж чи өөрөө одоо бүх юм нэг дараа чинь хологлоо явчихна. Спикертэй, касеттэй, блууд уншдаг юм ингээ явахаараа тэр чинь нөгөө дугуурлалт нь бас нэг юм жоохон онцгүй. А тэгээ яг жинхэнэ пенс цуглуулагч нарт очиж сонсох юм бол хөшмөө гаргаа ичих санагдаж байгаа чи. Гэтэ яг пенс цуглуулдаг гэж өөрөөхөө мэдхгүй юм аа энэ мундаг гэдэг юм гэж заавд хэрэггүй шээ. Чи гадагшаа дотгошоо явах гэж байгаа бол эсвэл хүнд яг нөгөө биг банга захих хэрэгтэй. Эсвэл өөрөө очиж авах хэрэгтэй юм дуртай байна тийм. Аваад тэгээ яг чи тэндээс тэгээ чи яг дараа нь энэ идрээс ингэж хэлжсэн да гэх тэр хөгжмөгийн сасаад би яг санаа алдаа тэгж бодох байх л гэж байна. Тэрийг гадагшаа яваад зорж ав. Биг банги нэг пенз аваад тэгээ хөгжмөд яаж гад гэртээ нэг ирж амардаг шүү дээ. Гадаадаас орж ирэх хамаг юм аа тавиад тэгээ пенза тавиад биг банга тавиад сайхан хөлөө хөдөлгөөр ямар сайхан юм бэ. Захилцэн шүү дээ. Тэ үүнхээр амар мэдрэмж авах. Тэгээ хайж олоод авчаад тэгээ тэрийг ингээд нөгөө гялгар утгаас нь бүрт гаргах чинь өөрөө амар хүнцэн явж байгаа байхгүй. Би чи Spice Girls-ийн нэг юм юу гэдэг шít нөгөө зургтай пенз байхгүй. Аа. Зүгээр нөгөө пензаараа биш зург нь өөрөө нөгөө пенз дээрээ зурга хэвэлсэн юм тий. Аа. Тэгээ дуу нууш. Манай хүү бас хийцэн байгаа шít. Аа. Тэрийг яг авахгүй би нэлээд удаан одоо нөгөө нэг ирэхгүй удаж байгаа ирсэн байхгүй. Тэр чи ковид үеэр хаагчаад боогчаад ирж байгаа болохоор удаж байгаа гэсэн. Тэгээ тэрийг чинь ингээ гаргаж марах чинь бас л. Бара хүн амтай хажигны хой цаашаа дөрөх чинь. Тэгээ сонсох юм бол бүр зүгээр солироод шүү. Тэр яг тэгэр өдөө. За. Биг мэ вэсэн санагдах яа. Цонхтой байсан. Би тэнд пенц гаргах байхаа л да. Пост хийсэн байхгүй. Би пенц авах. Зээ зээ хэр удаа явчих юм бэ? Цаг 30. Цаг 30 явчихсан байх шүү. Цаг 30 явчихсан байх шүү. Одоо нөгөө нь юуруугаа их жоохон орч. Буцаа тоглолт руу. Баахан дайлаар нэгж байхгүй те. Одоо 10 минут яриад дуусгая. Окей. Тэ. Би бэлтгэж таахгүй. Их хурцл яринд. Тоглолт 17-нд шүү дээ, тий. 17. 17-нд. Тэ чи одоо Валентины шинэ шопи руу орж нэг плэтнүүдийн нэг харсан. Тэ чи хит хитэн төрөл билээ. Early Bird нь дуусааг байх шиг үлээ, тий. Дууссан баха. Early Bird. За тэр мэдэн зүйл гэдэг шүү дээ. Явцсан Early Bird үн байсан тий. Үн бол байсан. Одоо бол дууссан баха. Тий. Тэгээ яг нэг промо кодуудаар өнгөлөгч байгаа. Тэгээ тэр ингэж байгаа мэлээ. Одоо манай шоп болохоор нэг зөвхөн одоо монголчуудад зориулагдсан байгаад шүү дээ. Тэгжсэн чинь энэ тоглолтоор анх удаа гаднаас орж иж байгаа юм байна. Шоп руу ороод одоо гаднаас юм авах гэхээр болохгүй нэ. Япон, Солонгос тэгээд нэг юу тий нэг Оросоос А тий. Итгээд нөө хүмүүс орох хэрэг болохгүй нэ. Тэгэхээр шопыг ахад магадгүй нэг юм гаднаас орох боломжтой хөлбрийг бас технологийн бас нэг өөрчлөлтөй нэгчихчих шиг байлаа. Тэгэхээр тэгээ энэ тоглолтын дээр гадны үзэсгэлэн бас орж ирэх гэж байгаа хгүй. Тэгэхээр манай монголчуудын энд хүмүүс нь өөрөө нөгөө ойрт тоглоагүй гэдгээр одоо манай номинтас юу Horizon шиг баггүй ойрт тоглоагүй. Аа тэгээд нөгөө би нөгөө Blue нь болохоор эн Азаар ер нь тоглож байгаагүй гэдэг утгаараа нөгөө Азийн фенүүд нь ирэх гээд байгаа байхгүй. Тэгүн гуйл чинь нөгөө манай монголчууд болохоор нэг ийм зам байдсан шүү дээ. Очоод үүднээс наваад орчих штэй л гэдэг. Тэр өдрөө очиж штэй гэж. А тэгтэл чинь нөгөө нэг гаднаас хүмүүс хурж ирээд магадгүй тэр юм чинь бах хааж боогоо. Тэгэд яг хөтэ нэг ийм нэг өдөр одоо юу гэдэг нь гадаадны хүмүүс ирж байгаа тэдрийг үзэж хараад ингээ явах нь өөрт нь бас нэг гоё дурсамж үлдэх болов гэж бодож байгаа учраас бас нэг өрөөдөө ичээ гэлчмэр юм шиг те.
тэр MC Sniper-ыг ялангуяа сонсдог байсан одоо отонтой аав ээжүүд бас хурж ирээд бас нэг баг залуу насны юм аа санаа тэ. Тэр нэг Ким Хёнжун гэдэг байгаа Sniper-ийн F4-ий. Аа тийм. Нөгөө юу л нэг юм гашины завсраар орсон. Цэцгнээс хөөрхөн. Хөөж юм тийм шүү дээ. Залуусоо. Тэр нэг киноны од юм байл шүү дээ. Тэг хашрыг одоо тэр үедээ бас нэг крашчсэн нөхдөл бас одоо ирээд F4 ч арайч ийм үе их бишгүй л хөө. Оо яг хөө. Яг ийм үе. Шинээс тоос амар шар байсан юм шүү. Жохон цохоо нээгээд үү. Хальт юм. Тэр зөв орчлог хард. Тэрнээс бүр яг энэ нь бас бүр дээр HOT юм яа. Өчиг тэр бас. Яг хөө тэр үеийн дурсамжлаа магадгүй өдр панк гэд тэг хамгийн гол нь нөгөө нэг энэ нөгөө ирж байгаа артист чи яг гэр бүл зориулчихсан байгаа юм байна. Аав дээшд нь хүүхтэнээ тий. Блүү дээр гоё хохо. Блүүгийн тэр юу чин Downtown Baby гэж боо молоор очиллаад гарцсан байдаг үстэй. Дээш дээ нөгөө манай нөгөө хин дуулд тий. Баяра дуулд. Баяра гээд түүчний охин гээд киноны гол дүр ганцаар очино. Юу нэг чи. Тэгээ тайсны хармаар чамаа хань татаад. Би бол Блүүгийн зүүн мүүгийн хажууд нэг зөкс зург мүүг авах. 500 мянган төгрөг тий. Аа. Ой надад тэ бид тэр үгүй мэдх юм биш. Тий. Хий тий дугаса хамгийн их шнэ. Би драма гэдэг дуу нь бас л амар. Дойд услуу л нь шүү дээ. Өрийн драма. Тийм би хоёр дуу талт. Тэгээ тийм. Дойд. Том манайс дойд байгаа. Вандэ байгаа. Чойчо байсан. Чойчо байгаа. Магнит брэйн аа. Даваад шүү. Нэн энэ дуу. Юунд энэ гараагүй. Лайн автер постер дээр байгаа хүмүүс байгаа юм шүү дээ. Бага. Нөгөө нэг чи магнит дээр дуу юм л амар яг. Тэр клип мэлип амар болох. Тий, одоо нөгөө сүүл нөгөө Рома гэдэг нөгөө Ама шагналав. Э нөө брэд үн шүү дээ. Одоо брэд үзүүлээд амар хэрэг авчихсан шүү дээ. Алаггүй эгөрөө. Шарап юм бро. Тэгээ дараа нэг клип хийх хүн. Алаггүй амар шүү. Алаггүй амар. Алаггүй зүгээр яг нэг юм хэлэх нөгөө манай амтлагийн нөгөө хинтээ мөвжтэй хийсэн нөгөө Монгол свайк гэдэг туу. Тий. Алаггүй бас тэр дээр ажилласан байхгүй. Тий алаггүй хийсэн. Алаггүй мундаг гэжл. Манай Генжин брос. Оо алаггүй амар гэ бүтэн цом руугаа оруулчих. Тийм. Монголын одоо ер нь мундаг дуучид ер нь хүмүүс тийш явж байна. Гинжин одоо ална. Гинжин бүтэн цомог ингээд хүлээгээл байгаад байна. Цаа чи нэрээ яатсан? Хоолойны мэс засалт гоорхоо. Амжилттай болсон гэсэн. А? Юу өнөөдөр стандарт дээр амжилттай боллоо. Харин тийм байсан гэсэн ойлголт. Өчтөр шүүх гэсэн. Турк гэд орсон. Цаа чи одоо баг 3 дахь орчин. Тэгээ энэ удаад тэгээд яц шүү дээ. Арх тамхинаас бүгдээрээ гарцгаая. Та нарыг гарч үзүүн шүү гэх. Тойсон шүү. Болилоо ингээм өнөөдрөөс хойш тэгээд та бүхэн ч гэсэн уриалаа. Тэ гоё. Тэгэлээ. Аглаа амжилттай болсон гэдэг нь сайн мэдээ. Тэг би өчтөр тоглоод тэг чи манай сая хизээ чийл хийх юм бэ? Уухгүй болчихарч гэсэн. Хөл бөмбөг бөмбөг байж тэлгэ. Тэг тиймэрхүү бай. Тэг 17 онд бол ямар ч сан тоглолтлох юм байна. Тэ. Чи мэдээж очиж нөгөө сурчлага хийх бах тий. За энэ бол өөрөөр хэлбэл сурчлага хийж байгаа л юм. Үгүй шүү дээ. Гэхдээ тийм болон хийчихвэл бас гоё юм шүү. Тий, одоо шин шин юм доос бодчихлээ. Ямар ч цаа бодсон хийх юм ба. Дороо дүү авч байгаа сурчлага гэдэг нь өөр тий тий. Цаг ахын дээр барьж дээ. Чи ингэж авалта яаж авах вэ? Тэнийг загиц. Яг нөгөө үзэж байгаа хүмүүс яг нөгөө очисон яг амьд явж байгаа юм уу харуулвал гоё. Тэгээд тэр чинь одоогийн төлөвлөлтөөр 15-нд нөгөө юу нэрж байгаа. Хоёр уран бүтээл чинь аа бас хамгийн сүүлийн уран бүтээл чинь 16-нд бууж байгаа байхгүй онгосон дэж таарад тэгээд хэвлийн баг хурал хийх юм тэрэн дээр ч юм уу бас чи ирүүл бас гоё тэгээдгүүтээ одоо нэг очсон хүмүүс бас гоё хайп тах өстэй үзэгчд маань те одоо нэг лил памп дээр юу боллоо лил памп дээр саагацсан чи те Тэгээ сонирхолтой. Тэгээ K-pop гэдэг утгаараа бас арай өөр үйлж маадгүй. Одоо K-pop-ийн одууд нь яг уу одоо яг нэг production одууд шүү дээ. Тийм. Бүр яг label. Яг Lil Pump гэдэг хүн чинь болохоор өөрөө яг бүр яг team production хүмүүн үү биш үү гэдэг чинь бас өөрөө асуугдхал юм. Тэгэхээр тийм соёлын ялгаа бас байсан. Чин бол яг social хүн шүү дээ. Тэгэхээр арай Аз манад л соёл та. Нэрэнгээс яг одоо энэ нөгөө танай нэвтрүүлэг далиндуулаад хүмүүс юм яриад байдаг шүү дээ. Далиндуулаад хэлчихэд эн нөгөө одоо түрүүний хэлжсэн нөгөө гадны орны үзэгчд ирнэ. Дээрээс нь тэр нөгөө солонгосын хүмүүс ирээд Монголын тухай одоо богинохон хоногт мэдээлэл аваад зарим нь дахиж ирэх үү чүү. Нэг одоо нэг 3 хоногороо Монгол
орон дүгнэл явна шүү дээ. Тэгтэн тэр үзэж байгаа үзэгчд болоод тэнд байгаа нэг юм соёл бас нэг эрэг байлгараа гэж бас хүсмэр байгаа байхгүй. А тэргээр тэр ерөөсө байгаа хүмүүсэр чинь Монгол орны дүгнэл учраас их орно нэг аттайхан дүгнэл тийм ба одоо барин нэг оч үзэж байгаа хүмүүс нэг төлөөлж байгаа хүмүүс барыг шүү дээ. Барин монголчуудыг төлөөлж очиж байгаа. Төлөөлж байгаа хүмүүс болох гэдэг шүү дээ барыг тийм. Хүмүүс дээр саагаад байгаа гэж. Одоо арайч очмоц авдаг хүмүүс байхгүй болсон байх. Арайч үстэй. Аа нөгөө бэс. Блуу амтлагын юу вэ тийм. Монголсоос бүгд уцаад ирсэн байхгүй. Шүрөө ба. Ямар улс вэ гэдэг нь шүү дээ. Даана илбчид байдаг гэж бодож байгаа бол бахал та тийм чи. Одоо энэ 17-ны тоглолт дээр хараа. Аюу гай соёлыг үцүүлсэн тий. Тэгээ хамгийн гол нөгөө уран бүтээс гарч ирэхэд гоё аваацтай. За. За. Тэр яг тийм байхan бол тэгээ аваацтай гэж яхад аваац ороод ирсэн. Сонирхол нь байгаа болохоор. Өө. Одоо цагаас өөр амар зочин шүү дээ. Зочин. Сап сап гэх юм. Зочин гэх юм. Яа зочин ер нь бэлдсэн үү? Нуу надаасоо. Тий. Чи. Өнөртөө энэ чи бас яг гэрэлээгүй хүн байгаа учраас. Гэрээ хийгээ дэм юм байна дээ. Ари дээ. Гэрээ аваагаад билэггүй болчих. Набад дээ өнөртөө өнөртөө бачиж очно. За за ингээд өнөөдөр урилгыг хүлээж авсан. Та нартай маш их баярлалаа. Тэгээд ажил үйлсэнд өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Баярлалаа. Урсандаа баярлалаа. Урсандаа баярлалаа. Тий, тэгээд би ерөнхийдөө юу юм бэ? Яг YouTube дээр нэвтрүүлгээ хийгээд байгаа телевиз суртаа уучраас юусэн анхаарахгүй байсан юм байна. Subscribe дараарай гэж хэлэх хэрэгтэй байх юм байна. Subscribe дараарай. Тий. Subscribe. Хонхын, хонхын. Аа, 10 сизн явчаад ерөөсөө subscribe гээд сууг байгаа тий. Тий. Чухал шүү. Тий. Subscribe дараарай. Тэгээд ер нь бол манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллахад бол ер нь нээлттэй энийг бас хэлэх хэрэгтэй байх юм байна тий. Нээлттэй шүү. Одоо би ер нь их хамтарч ажиллах гэж бодож байгаа. Тий. Хамтран ажиллараа гэж ставкндээ хэлий. Тэгээд тий. Анх удаа бас яг ийм эмхтэй бүр яг хөтлөгч гэдэг нэрээр ингэж орж ирж бас хүн суух гэж байна. Дэмжлэгтэй байв уу? Тий. Өмнө нь бол ингээд зочин хөтлөгчдөр ингээд сизон сизнэр явдаг байсан л та. Магаа гинжин 2 сизон явсан. Зори. Тий. Зори болохоор яг бас нэг хагас сизон явсан. Тий. Золбоо та хүртэл манай бүтэн сизний хөтлөгч байсан шүү дээ, тий. Тий. Иймэрхүү иймэрхүү юмнуудаас байсан. Тэгээд одоо яг ийм өрөөсөө дүү. Тэгээд ийм эмхтэй үнтэй бас хийх гэж байна. Тэгээд чи бас зориг нь бол ивент гэж болохгүй да. Үний л амьдрал гэдэг нь сний л амьдрал. Тэгээ subscribe дараарай хамгийн гол нь тэгээ баян энийг хэлчихэ. Манай editor-ос ингэ subscribe гэдэг бичгээ ингэ гаргаад гараа. Хонхын хонхын хамгийн гол нь хонхын дараа. За маш их баярлалаа. Тэгээд 17 тоглолтын дээр очие. Уулзцгаая. Тэгээ гоё тоглолт болох байх тийм. Манай энэ дугуй хүмүүс бүгдээрээ тэнд сахаа уулзах юм биш. За. Амжилт хүсье бүгдээрээ. Баяртай сайхан шилцгээрэй. За бай. Сайн шилцгээрэй.